За сайн байцгаана уу? Mami контентын маань 4 дахь удаагийн дугаар та бүхэндээ хүрэхэд бэлэн болоод байна. За бид энэ удаагийн дугаартаа бага насны хүүхдийн хөгжил, төлөвшил, за хүмүүжлийн талаар ерөнхийдөө голчлон ярилцъя гэж шийдсэн байгаа. За бид энэ дугаартаа зочинтой. За бидний өнөөдрийн хүндэт зочин бол Язгуур бага сургуулийн багийн багш. За би багш зорилттой төсөл нэвтрүүлгийн шилдэг оролцогч Бадамсран багш маань ирсэн байна. Тэгээ Бадамсран багш маань өөрийгөө танилцуулаад эхлэх үү. За баярлалаа. За би бас та бүхэндээ өнөөдөр уулзч байгаад маш их баяртай байна. За миний би бага боловсролын багшаар одоо 9 дэх жилдээ ажиллаж байна. Багангийн багшийн мэргэжилтэй дуртай, хайртай, зүрх сэтгэлээ зориулаад одоо Язгуур бага сургуулийн эхний жилдээ ажиллаад явж байгаа юм багш байна. 9 жил. Тэгээд нөгөө бага анги чинь 1-5 дугаар анги. Тэгэхээр зэрэг одоо 3 дахь анги гэсэн үг. 3 дахь анги юм байна тийм үү? Эхлээд нэг дундаас нь аваад тэгээд дараа чи одоо яг миний үндсэн 3 дахь анги гэсэн. Ер нь тэгээ бага насны хүүхдүүдтэй одоо ялангуяа бага ангийн хүүхдүүдтэй ажиллахад ер нь хэр байдаг вэ? Ер нь л олон хүүхдтэй ажилладаг багшийн ачаал бас өндөр байдаг шүү дээ. Би одоо бодож байна л да. Яг энэ карантин хийснээс хойш хугацаанд их нэлээд бодлоо гэдэг. Юу бодсон гэхээр багш хүний онцлог өөрөө ерөөсөө нөгөө хүүхдүүдээс ирч хүч энерги авч тэрээр өөрийгөө нөхч цэнгэлж тэр хэмжээгээрээ идэвхтэй ажиллаж идэв юм байна. Тэгээд яалтчгүй одоо ингээд сайн нөгөө карантины хугацаанд байхад тэр ирч хүч ингээд бүр өгүүлэгдээд хүмүүс санагдаад тэр хүүхдүүдээс санаад ингээд юм байна. Тэр хамгийн түрүүнд ер нь багш байхын үн чанар нь багш хүн байхын онцлог нь ихээр ерөөсөл тэр олон хүүхдийн хайрын дотор байх. Тэгээ хайр гэдэг чинь өөрөө хайраас ингээд нөгөө болоод хандлага гэдэг юм гарч идэг шүү дээ тий. Тэгээ ерөөсөө багш хүний хамгийн онцлог нь хайрын дотор л. Одоо жаагчид ийм сайхан мэрэгчл тэгэхээр би нөгөө үргэлж багш мэрэгчлэрээ бүр өдөр болгон цаг мөч өгөх байх гэж байдаг шүү дээ. Тэгээ хамгийн гэгээлэг тийм хамгийн сайхан аз жаргалтай хүмүүсийн дунд байдаг тий. Гэж бодож санах зүйлгүй хамгийн гэгээлэг. Тэгээ баг энэ мэрэгчлэрээ ер нь бахарх чинь гэж хүн болгоно хэлдэг. Тэр нэг одоо сурагчдтайгаа харилцах нэг үр яг ээж хүний үүднээс одоо хэдэн хүүхэдтэй гэлээ. За 2 хүүтэй. 4 настай 8 настай 2 хүүтэй. Тэгээд яг нөгөө багш хүн өөрийнхөө хүүхдтэй харилцаж байгаа тэр байдлаа өөрийнхөө ажилтнаа хослуулна гэдэг чинь бас их чухал л та. Тэгээ хүүхдийнхаа хүмүүжлийнхаа аргыг өөрийнхөө шавнар дээр туршиж үзэн тий. Шавнар дээрээ туршиж үзсэн арга хүүхд дээрээ туршиж үзэн гэдэг юм уу хослуулдаг. Тэгэхээр мэдээж багш хүнд энэ өөрт нь давуу тал болж өгч тий. Олон хүүхдүүдийг зэрэг хөгжүүлж шүү дээ. Өөрөө тэрнээсээ суралцаад гэсэн үг. Яг Бадамсран багш одоо 1-р ангитай. Тийм 1-р анги. Ерөнхийдөө одоо эцэгчүүд маань маш их асуудаг. Хүүхдийг юм хэдэн наснаас нь хийж хөгжүүлэх юм бэ? Одоо манай хүүхд тохиолдчихлоо тий. Бус хүмүүсийн хүүхдүүд ийм чадаад байна гэж маш их ярьдаг тий. Ерөнхийдөө бол яг онлайн одоо боловсролын онлайн үүднээс энэ хүүхдийг яг хэдэн наснаас нь хөгжүүлэх зохиомжтой. За хүүхэд эцэг эхчүүд одоо ер нь хүн болгоно л багш тий. Багш бид нэр эцэг эхчүүд бидний хоёулын ганцхан зорилго хүүхэд шүү дээ. Хүүхдтэй тэр хүүхдийг сайн хүн болгох. Мундаг хүн болгох тийм ээ. Мэдээж ямар ч хүн хүүхдээ муу хүн байгаасаа гэж хүсэхгүй тийм ээ. Тэгэхээр бидний зорилго нь байдаг. Тэгэхээр ер нь хүүхдийн хүмүүжлийн 50-70% нь 3-5 наснд за нэг 6 наснд тогтдог гэж үзсэн байдаг судлаачид. Тэгээ энэ наснд тэр хүний ямар хүн болох нь ингээд тогтдог гэж бодохоор бага наснд байх тэр эцгийн хариуцлага тийм ээ өндөр. За тэгээд багш нарын хариуцлага бол маш өндөр. Тэгэж бодохоор ёстой нөгөө хичээхгүй байх аргагүй гэсэн үг. Тэгээд цэцэрлэгийн наснд гэсэн үг шүү дээ. Ер нь бол ихэнх дэвшлээс цаа. Ер нь бол хүүхдийн хүмүүжлийн за нийгмийн хамгийн ихний орчин бол гэр бүл гэж үздэг. Ерөөсөө л эцэг хүүхдийн тал тийм. Тэр хүүхдээс ямар зан характер, ямар авир гарч ийн, ямар үг үйлдэл гарч ийн, ямар зөв үйлдэл гарч ийн, ямар буруу үйлдэл гарч ийн. Тэр болгон бүгд ерөөсөө л эцэгхийн үйлдэл гэдэг. Ямар ч нөгөө даатах humсах гэж байдаг шүү дээ. Эцэг ихэгээ ингээд хинч хэлсэн чи намайг дуурайгаараа дагараа гэсэг гэж хэлээгүй байхад л хүүхд дуурайждаг. Тэгэхээр ерөөсөө л эцэгхийн тусгал тийм. Яг тусгал. Тэгээд би нэг манай нэг сурагч шавь ээж нэрээ надаас тэгж асууж ирсэн.
манад гэрт нэг юм инээдтэй болдог гэх. Юу юм гэхээр сайн юм хийхээр намааг л дуурайж игээд гэдэг гинэ ээж аав байл. Тэгээд жоохон чамаг дуурайч чи. Тэгээ сайн юм хийхээр ерөөсөө дуурайсан ингээд. Сайн юм хийхээр тэр хүүхд чухал миний хүүхд ёстой намайг дуурайсан гэдэг. Муу юм хэнийг дуурайсан мэддэггүй байждаг тий. Тэгсэн чинь тэр бол яасан муу юм хийсэн ч дуурайсан л байгаа байхгүй юу. Тэр үүдийг гардаг болохоор тэр юм яасан гэсэн. Тэгэхээр ер нь бол хүүхд тэр нэг хүмүүжлийн аргуудыг бол ерөөсөө багшаас гэхээс илүү хэрхэн эцэг эхчүүдээс тийм. Тэр эцэг эхчүүд гэр бүл маш чухал байгаа юм. Ерөнхийдөө хүүхдийн яг тархины хөгжлийнх нь 80 орчим хувь одоо тархины нийт жингийнх нь 80 орчим хувь 3 хүртэлх наснд бүрдэж тогтно гэж байгаа байхгүй. Тэгээд цаашдаа хамгийн ихдээ 5 нас гэхэд хүүхэд ер нь бол ирээдүйд ямар хүн болох вэ гэдэг баг тодорхойлчихсан байдаг гэж үзээд асуулаач нь. Тэнгүүч одоо 5 настай хүүхэд манайхан баг тэ нэлийн уламжлалт хандлага юу суртыг одоо тэр юу суртыг бэ сургуульд ороод юм сурна шүү дээ. 6 наснууд сургуульд орсон чинь ийм жаах юмнууд тийм юу сурах бараг дараа жил оруулъя гэдэг. Тэгээ яг одоо ерөнхийдөө нэлийн ихэнх эцэгчүүд бол бас айгуулсан л да. Одоо интернет янз бүрийн ном ингээд нэлийн судалгаа хийж ин хүүхдийг яаж хөгжүүлэх ёстой. Одоо хүн болгон бас ухаантай хүүхдтэй болохыг хүсэж байна шүү дээ. Хүүхдээ том болоо сайн хүн болоосай амжилттай яваасай аз жаргалтай яваасай гэж үсэх эцэгчүүд хүсэж байгаа юм шүү дээ. Тэгээд бол ер нь бол яг боллох нөлөөг бол эцэг бага наснд маш их аюул том нөлөөлж байна гэж үздэг байхгүй юу. Тэгээ яг нөгөө нэг ингээ бага наснда юу яах вэ одоо хөгжиж төлөвшөх ёстой гэдэг ингээд хит их нөгөө мэдлэгээр шахах биш юм шиг байгаа. Одоо ингээд мэдлэгээр шахах юм бол тэр нэг юм механик хүүхэд болох байгаа байхгүй. Тэгэхээр аль болох хүүхдийн нөгөө нэг өөртөө итгэлтэй өөрийгөө илэрхийлэх чадвартай хамгийн гол нь би бол тэрэн дээр аягүй их тийм ачаал бүгд өгөх хүсэлтэй хүүхдүүдээ ч гэсэн бас тэгж хүмүүжүүлэх хүсдэг. Өөрийгөө бусдад илэрхийлж чаддаг тийм ээ. Би ийм зүйлийг хүсэж байна. Би одоо ингэмээрээ тэгмээрээ гэсэн яг нэг өөрсдөө хүсэл сонирхлыг илэрхийлж чаддаг. Тэгээд хамгийн гол нь бас бусдтай их хүнлэг сайхан харилцдаг. Нэг хүнээр хүн хийх хэцүү гэдэг штэ тийм. Тэгэхээр зэрэг бага наснд нь л яг тэр төлөвшил хандлага төлөвшлийг нь их сайхан эерэг байлгах хүүхнийг одоо хүндэлж сурдаг, хүндэлдэг, хайрладаг болгох. За тэгээд илүү тийм нэг хамгийн гол нь л өөрийгөө сайхан илэрхийлдэг тийм болгочвол цаашдаа бас их мэдлэгээр мянга тэр хүүхдийг юм сурах ёстой гэж онлоор ингээд бөмбөгдөөд ах чинь бас тийм тохиромжтой бас хүмүүжлийн арга биш юм шиг Одоо санагдав. ерөнхийдөө яригдаад байгаа юм чи бас их тэр ахгүй. Одоо ч явахтай манай л баг одоноос яригдж байгаа болохоос ч нэг эко гэж яриад байгаа шүү дээ. Одоо баг яригдаад 30 жил болж байгаа юм байна шүү дээ. Энэ бол бид нартай чацуу ийж гэсэн үг шүү дээ. Тэгэд бол ер нь хүн үүсгэс байж исэн юм байна. Ухаантай хүүхэд гэдэг ойлголт, ухаантай хүн гэдэг ойлголт бол IQ-гийн чадвараар, оюуны чадвараар нэмждэг байсан. Логос сэтгэлгээ тийм ийм чадвараар хэмждэг байсан бол яг сүүлийн тэр IQ гэж юм яригдаж ихсэн цагаас хойш ерөнхийдөө хүн ер нь яавал ингэ амжилттай байгаа. Тэгээ бүхэн адилхан IQ-тэй хүмүүс дотроос ямар хүн илүү амжилттай, илүү аз жаргалтай, илүү одоо амжилтанд хүрээд байгаа юм бэ гэдгийг судалж үзээд ер нь бол тэр IQ буюу тэр сэтгэл хөдлөлийн чадамж гэдэг юм ерөнхийдөө гаргаж ирсэн юм билээ ш. Тэрнэр бол яг сайн ярьж байгаа шиг тийм ер нь бол уусаа өөрийгөө ойлгох чадвартай, өөрийнхөө олон бусдын сэтгэл хөдлөлийг ойлгож удирдах, тэгээ бусдад эрэг сайхан харилцаж чаддаг, өөрийгөө мотивацжуулж идэвхжүүлж чаддаг тийм хүн илүү их амжилтанд хүрдэг юм байна гэдэг. Одоо Америкийн тэр судалгаанууд ч юм аим насан турш нь ингээд дагаж яваасан гэсэн тийм. Тэгээ 30 жилийн дараа 40 жилийн дараа ч гэж байна шүү дээ. Тийм одоо бүр задлаад бүр нарийн бод. Ерөнхийдөө доктор нь үндсэн тийм 5 чадвар байна гэж үздэг байхгүй. Тэр 5 нь болохоор яг өөрийгөө илэрхийлэх, одоо өөрийгөө таних мэдэх хамгийн гол чадвар. Би яагаад юм бэ гэдгийг мэдгүй хүмүүс бусдыг хэлж ойлгохгүй юм байна л та. Тэр нь хамгийн гол ихний чадвар байна гэж үзэж байгаа байхгүй. Тэнгүүтээ энэ нэг өөрийгөө сэтгэл хөдлөлөө удирдах чадвар. За миний уур хүрээдээ шүү би ингэвэл одоо яг би энд ингээд стресстэй байгаа юм байна. Энэ надад би таалагдахгүй байгаа юм байна гэдэг юм ойлгох тэрийг удирдах чаддаг чадвар бол дараагийн хоёр дахь чадвар гэж хэлж байна. Тэгээ дараагийн нь болохоор тэр өөрийгөө мотивацжуулах янз бүрийн юм хийгээд чадахгүй ингээд фейлдлээ шүү дээ. Бүтлгүй болоо мотивац би нэг чадахгүй мэн би хайчдаггүй илүү хичээдэг болж байгаа. Тэгээд бусдын сэтгэл хөдлөлийг ойлгох чадвар. За энэ хүн ингээд хэлжүүлэх юм байна да гэдээ ингээд мэддэг болт юм байна. Тэгээд хамгийн сүүлхэн чадвар бол бусдтай харилцах чадвар. Энэ чадваруудыг төлөвшүүлнэ гэдэг нь л уус дээр IQ-ийг хэмжиж болох хэмжүүр байна гэж үзэж байгаа. Тэгээд яг одоо нэг эцэг эхчүүд хүүхдийнхээ оюуны хөгжил, тархины хөгжил гэж ярихад янз бүрийн сургаяа ерөөс бус хүүхдүүдээс хоцроод байна л гэсэн юм яриад байдаг. Тэр биш зүгээр л ээж нь чадах юмнуудыг хэлээд байгаа байхгүй тий. Одоо судлаач нар
ерөөсөө ном сайн уншиж өгөөч, хүүхдтэйгээ ярилцаач гэдэг. Ингээд чинээс ингээд хэлчих юм бол найз чинь ингээд санагдчих штэ гэдэг сэтгэл мэдрэмжийн юу ойлгоод юу мэдрээд байгаа юм ярилцсан шиг юм шиг. Тэгэхээр сүүлд яг эцэгчүүд гэсэн энэ талаар бас нэлээд мэддэг болсон. Бүр ингээд жоохон одоо тархины өвчлөл ингээд маш их төлөвшөд дуусчихдээ байна. Манай хүүхдийн тийм учраас одоо юм сурахгүй болохгүйс юу ч хамаагүй сургая гэдэг бас байх хэрэгтэй. Шууд нөгөө багш ч юм уу нэг сургалтын төв ч юм уу те авчил даатгах чийл гэж боддог юм шиг. Эсвэл нэг үдээ цэцэрлэг сайн цэцэрлэг нөгөө нэг юугаа цаад ухагтгооныг бас ойлгохгүй юм л хүүхдийн ураг тавьны өвчлөл 5 настайд ингээд 80% бүрэлдэн гингүүт тэр үед нөгөө нэг юм сурахад ёстой юм шиг бодоод байдаг. Уул нь л тийг хүүхд зүгээр энгийн амьдралд ингээд тасан зохицох тэр ингээд энгийн дадлаг хөвчлүүдийг л хүүхдүүдэд аягуулсан ойлгол мэдлэгийг бол хүмүүс хизээд сурахад оройтхгүй гэдэг зүйлүүд байгаа шүү дээ. Үг яваад байдаг шүү дээ. Хүүхдэд чармаад л болгочхоо дараа нь өөрөө шилдэг болгох зүтгэнэ гэж хэлээд байдаг гэсэн. Яг тэрний орон зүгээр шилдэг л болгох чиг үзэл байгаа хүмүүс чиг чармаад. Яг одоо ингээд зүгээр ажиллаад та нарын хүүхдүүд ч гэсэн бас тийжээс манай охин ч гэсэндээ ингээд 3 настай байхдаа ингээд 35 өсгийн шууд нэг хилээд өгөхөр зэрэг дараа нь асуухаар ингээд мэддэг болцсон тий. Тэгэл ямар хөргөн хатуугийн тэмдэг гэдэг тэмдэг гэдэг үгээ бүтээж чадгүй нэ хатуугийн мимик гэл ингээд мэддэг ч юм уу тий. Яг энэ шиг 35 өсгээ бүгдийг мэддэг. Тэгэл 1 2 3 5 7 гэх ингээд нэг алдаж онд тоолдог ч болдог. Тэгэнгүүт магадгүй ингээд нэг утас мутас YouTube зурагт янз бүрийн юм үзэл нэг дуу өдр яг айгу хордоо сурчдаг ч юм уу тий. Тийм юу л яг 3 4 настай хүүхдүүд дийлэх маасан тийм юм шиг байгаа. Хүүхдүүд сурдаг юм шиг байгаа. Гэхдээ сурлаач гэсэн тэрийгээр амархан мартдаг. Мэдээж хэрэг анхааралтай холбоотой анхаарал нь сарнаар амархан мартдаг. Одоо магадгүй 3 настайдаа дуужсэн дуу одоо мартцсан ч байх жишээ тийм. Гэтэл тэр хүүхдийн нэг тийм үе байдгийг зарим ээж аауд маань манай хүүхэд үнэхээр гоц ухаантай тийм. Амар мундаг болохоор өстой 3 настайдаа бүх үсгээ мэддэг болцсон гэл ингэх ч юм уу. Ингэж нөгөө хүүхдээ нөгөө амар мундаг юм байна. Тэр нөгөө хүүхдээ буруу онцлоод байл гэсэн үг юм л та нэг талаасаа. Би ч магадгүй 3 настай охиноо миний охинстай мундаг бүгдийг мэддэг байсан гэж магтчихсэн ч гэсэн үгүйсэхгүй. Одоо ингэ бодоод харахаар зэрэг хүүхэд болгон тийм чадвар байд юм байна. Тэр нь зүгээр яг 3-4 наснд хүүхдээ яг нэг юм танин мэдхгүй хөө яагаад юм уу шүү дээ. Тий, яагаад энийг яа ээж юм сандал хийсэн ингээ хараад нөгөөдх нь өөрт нь ойлгож тайлбарлах гэж хэлсэн. Тий. Тийм үе хүүхэд болгонд байдаг. Хүүхэд болгонд тэрийг дайрч өнгөрдөг учраас тэр үе дээр нь магадгүй одоо илүү зүгээр сурах сонирхол хүсэл тэмүүллийг нь өдөөж өгөхөөс биш заавал нэг шинэ юм сурах гал энэ тийм сургалтын төвд авчиж уулын багшд авчиж манай хүүхдтэй мундаг болохоор яг одоо нэг сургаат те энэ одоо наача уусаа чадна гэл ингээд хүүхдээ хит ингээд шахаад мэдлэгээр онлоор ингээд шахаад хахад яг нэг сурдаг насан дээрээ ирэхээрээ залхацдаг ч юм уу те эсвэл нөгөө нэг ангид нөгөө нэг мас хүүхдүүд байлаа гэхэд 35 үсгээ мэддэг биестэй мэддэг чаддаг юм чинь ингээд нөгөө түрүү ургасан чихнээс хожуу ургасан энэ хатуу гэдэг үг байдаг шүү дээ те яг тэрэн шиг юм болох вэ? Ингээ хүүхэд би чаддаг, би мэддэг гэж яагаад магадгүй бас насаа хоцорчих вэ тийм ээ? Арай энэ төлөвшөлт нь өөрчлөгдчих вэ? Тиймэрхүү юм дээр бас аягуусаа хүүхдээ зөв онцлох хэрэгтэй юм шиг санагдав. Яг тийм үү суул авах чинь хүүхэд чинь бэлтгэл энтергийг аим бэлдүүлж хагаад өсвөө мэдсэн тоомоо боддог болсон хүүхдүүд сургуульд орохоор аюу тийдэгтэй. Нөгөөдөл нь яг шингэхнээр ингээд багшаараа заалгаад жигэд аюу сургууль дээр талаа энэ болоод мэдээд орсон хүүхэд чинь аюу сонир мэдэж тээ. За би л мэдсэн юм ээж ав заацсан сурцсан юм чи гэсэн аристаа хансаар байгаа. Дараагийн юм руу шилжих нэг багшаасаа ингээд ихний сургалтаа аваад юмаа мэдээд зэрэг яг үеэсээ төрүүлж явж байгаа жоохон дараагийн хичээл хичээлдээ жоохон хоцрох тийм юм. Би бас аваад очмоос аяг ажиллаж байсан юм байна та. Хүүхдийн хөгжил гэдэг юм чинь 3 үндсэн цогц ойлголт байдаг л да. Нийгэмшүүн хөгжил гэж тийм. Одоо нөгөө харилцаа хандлага. Дээрээс нь оюун ухааны хөгжил. Нэг нь эрүүл мэнд бие бардлын хөгжил гэж. Үндсэн 3 ойлголт байдаг. Тэгээд сайн нөгөө таны ярьсан жишээ дээр хэлэхэд одоо хүмүүс Facebook, сошиалаар ингээл явж штэ 6 настай хүүхд орой байна. Хүүхд тийм хичээлд ороход арай эрт байна. Жаахан 7 нас хүргэж оруулмаар байна гэж яриад бидний үе 8 настай ордгол байсан гэж ингээд бодож байсан байдаг юм байна. Тийм болох хөтөө бодохдоо энэ чинь хүүхдийн хөгжлийн ихэнх үеийн 3-5 нас тогтоод байгаа чинь юу 6 нас арай тогтоод байгаа юм шиг санагдаж байхад хүмүүс ингэж бас хараад байгаа би нэг талаасаа яг үүндээ болгоомжлоо багш нь үед тий хоцроод нөгөө хүүхд чи хөгжиж аль хоцорчод байхад хизээ тэр хүүхд юу ч хүлээж авахгүй болсон бид нар юм заагаад яах юм хүлээж авахгүй. Тэгэхээр үнэхээр тэр хурдстаа хөгжиж сайн нөгөө
таны хэлсэнчлэн тий хүүхдийн яг нэг тийм юм сурдаг тийм үе байна. Тэр үед нь хүүхдийг хитрхи гоцгой гэж магтсаар байгаад юучгүй болгочоод байна гэдэг л юм болох гэдэг шүү дээ. Тийм учраас яг тэр жигд юмыг хүлээж авдаг тэр насан дээр нь ёстой нөгөө хүүхдийнхээ онцлог чадварыг ажиглаад хүн болгон өөр онцлогтой байгаа шүү дээ. Одоо дэлхий дээр 7 тэрбум гараа хүн бэ. Тэр хүмүүсийн хурууны хэв бүгдээ өөр өөр байдаг шүү дээ. Яг тэр шиг тэр хүүхдүүд чинь бүгд өөр онцлогтой шүү дээ. Тэгэхэд одоо би яг энэ зүйл дээр нэг зөвлөмж гэх юм уу? Зөвлөх хэлмээр санагдаж байна. Хүүхдийг магтахад одоо юу юм магтны урамшуулна гэдэг үгийг та нар юу гэж бодож байна? Хоёр ижил гэж бодож байна уу? Эсвэл өөр магтах нэг өөр, урамшуулгаас өөр байгаа. Би бол өөр хэл. Магтах бол нөгөө яг ам хэлээрээ ч юм уу те одоо гадаад байдлаар нь дүгнэх ч юм уу. Яг харагдаж байгаа өнцгөөс нь магтах гэдэг чинь одоо хөөрхөн байна, сайхан байна ч юм уу те. Яг гадаад үзмж. Миний бодлол үгээрээ л магтаад байгаа байхгүй. Сайн одоо миний хүүхний юм сурч байгаа бол миний хүүхс юм байна. Миний хүүхс сайн. Урамшуулах нь тэр сайн баярын төлөө би баяр за нэг ном авч өгдөг ч юм уу тийм. Эсвэл зургандаа сайхан бол би зургийн хэрэгслийг авч өгч урамшуулаад байгаа. Одоо манай ясны төрсөөр би цалинжуулаад байгаа юм тийм ихний зөв шиг санагдав. Миний бодлоор бол одоо магтна гэдэг бол тухайн хүнийг өөрт нь хандна гэсэн ойлголт надад бол байна. Одоо тэр хүнд нь манай тэр өстө тийм шүү, тийм шалгууртай шүү. Урамшуулна гэдэг бол тухайн хийсэн үйлдэлийг нь магтааж одоо яг сайшаахыг урамшуулж хийж чаддаг. тийм. Яг нь бол яг тийм. Магтах гэдэг нь хүн төвтэй гэх юм уу тийм. Хүний тийм зүгээр тухайн хүний цан чанараа хандсан зүгээр нэг юм ингэ хийсэн гэж хэлж болно. Тийм учраас урамшуулах гэдэг нь дараачийн алхамд шилжих гүүр болж ийн гэсэн юусэн та тийм. Урамшуулна гэдэг нь өөрөө магтахаас илүү том гэх юм уу? Магтна гэдэг нь бол яг тэр үеийн сэтгэл одоо хөдлөөрөө тий хийсвэрээр ингээд бодиттой биш гэсэн үг. Чи ямар мундаг юм бэ чи үнэхээр гайхалтай тий. Вау гэх юм чи юусээ нөгөө хүүхд чи би энэс үгүй цаашаа хязгаар ингээ болоо би угаасаа мундаг юм байна. Юусээ ингээд болоо гэдэг ойлголт тэр хүүхдийн тархинд ингээд шууд автоматар код зүрж байна. Урамшуулна гэдэг нь би ингэвэл ингэх юм байна. Ингэж чадах юм бол би ийм юм сурах юм байна гэдэг цаашаа дараагийнх нь алхам түлхэц болж өгч байгаа юм л да. Тэгэл яг энэ дээр л би эцэг эхчүүдэд ингээл таарсан найз нөхөд ч юм уу эцэг эхчүүдэд ингээд хэлдэг байхгүй. Битгий хүүхдийг магтаад юучгүй болгочоорой. Энэ хөөрхий минь намайг мундаг гэлчээр одоо энэ дэлхий дээр надаас илүү ухаантай байхгүй гэж бодчихноо. Тийм болохоор эн чинь юм заагаад нөгөө хүлээж авахгүй энэ төр байхаараа би мундаг юм чи яагаад энийг чадахгүй байгаа гэдэг шантах байдал үүсэж байгаа шүү. Тэгээ нэг жижигхэн юм магтаалны нөгөө ээж аавын сэтгэл хөдлөөр хэлсэн тэр нэг 2 3 хүн ухаантай шүү чи мундаг шүү авиастэй шүү гэдэг хитгэн үгээр тэр хүүхдийн нөгөө тархины үйл ажиллагаа цаашаа хөгжих процессд нь зогсолт хийвэл одоо юу болох вэ тийм ээ. Тэгэхээр энэ зөв магтах, зөв урамшуулах гэдэг зүйл бол одоо ерөөсөө л тэр хүүхдийг цаашаа хэр зэрэг сайн хүн болох вэ, хэр хөгжих үү гэдэг хамгийн чухал. Ерөөсөө л хамгийн чухал. Тэгээ монголчууд чинь одоо бүр эрт дээр үеэс сайхан зүрх зүгээр тий үлгэрээ хүүхдүүдэд хүмүүжүүлээд ирчихсэн ийм сайхан арга юм шүү дээ. Ер нь бол уламжлал, шинжлэл гэдэг хоёр юм хослож явах юм зүйл. Бидээс цаашаа нөгөө тухайн улс үндэстний онцлог, соёл тий байдал нь ингэж ялгарч гарч идэг. Одоо бол дэлхий дээр нь еврейчүүдийн хүүхд хүмүүжүүлэх байдал бол одоо тий талгаа шалгасан арга болоод хүн болгон цайлгсад уншиж баг ээж уншиж тий гэтээ зүгээр би хувьдаа энэ тэгж боддгийг. Еврей хүүхдүүдийн онцлог өөр, еврей хүмүүсийн амьдралын орчин өөр. Тэр цайлгстай байгаа тэр хүүхд хүмүүжүүлэх аргыг монгол хүүхдэд аваач наах гэдэг байх юм бол бас хэр үргэлжтэй, хэр төжтэй вэ гэж бас боддог байхгүй. Тэгээд уншиналтаа мэдээж тэр дэлхийд тэргүүлээд байгаа тэр хүмүүжлэрээ тэргүүлээд байгаа боловсролоор тэргүүлээд байгаа Сингапур байна тийм Япон байна. Энэ улсуудын жишгийг өөрийнхөө Монголын хөрсөн дээр буулгаж харьцуулж үзье. Тэр дундаасаа нэг юм нэг хичгүүл гэдэг бодтой нэг тийм зүйл гаргаж ирээд тэрнийг нөгөө Монгол ээж нар маань багш нар маань тэгээд хүүхдүүдээ хүмүүжүүлээд яриа өгдүүдээ. Тэгэхгүй бол бас хит их туушрах тэр зүйлүүдийг ингээд юусэл ингээд хүмүүжүүлчих юм байж тэгээд нөгөө унсан намайг одоо үзээд байх юм бол тэрийг айлын хүүхдүүд мундаг байна гэдэг шиг л яваа тий. Айлын хүүхдүүд сайн байгаа гэдэг. Тэнгүүт нөх хүүхэд би айлын хүүхд болмоор гэдэг шиг тий. Яг тийм кейсүүд яваад тий. Яг хүн болгон үсээ гэж боддог шүү дээ. Манай хүүхд
тэдний өгөл манай хүүхдээс илүү. Тэрээс эцэгчүүд үеийг байнга хэлмээр гэдэг хүн болгон өөр штэ. Яа хүн болгон өөр штэ. Тэгээд хүний хүүхдтэй өөрийнхөө хүүхдийг хизээж битгий харьцуулаарай гэдэг. Би бол бас яг ажиллаж байгаа хугацаанд одоо ч ажиллаж байгаа байнга хэлмээр гэдэг. Битгий хизээж битгий бас хүүхдтэй өөрийнхөө хүүхдээ яг өөрөө ч хүүхдээ өөрт ч үнэхээр үнцэнтэй чухал зүйл те. Тэгэхээр зэрэг өөрийнхөө хүүхдийг сайн сайхан яваасаа гэж хөгжүүлэхийн тулд бусдын хүүхдүүдтэй харьцуул сэтгэл санааг нь урам зориг нь мохоогүй битгий хүүхдтэй хийхээрээ бусдын хүүхдүүдтэй харьцуулж битгий одоо тэдний хүүхд юм байхаа чи юм байна гэж бит хизээж тэгж аарай гэж хэлмээр санагддаг шүү дээ. Одоо нөгөө таныг том бид нар чиг нас бие хүрсэн шүү дээ тийм юмыг бас наата цаантаа янз бүр ялгаж салгад ойлгож ухаантай болсон байгаа шүү дээ. А тийм байхад таны хүүе болроо чи ямар сони юм бэ? Тэрийг хадаа гэдэг ингээд бид ямар мэдрэмж төргөө тийм шүү дээ. Ингээд өөрийгөө хачуулаад хатаа чи өөрийгөө цаашаа байгаад хатаа гэдэг. Ингээд бахаар бидэрт ямар мэдрэмж төрөж бүр нөгөө стресс депресс юм чи болно үстэй. Тэгэхээр тэр хүүхэд тэр байдлыг ялгаж салгаж чадахгүй байгаа тэр жоохон юм чинь за тэр батын хүүхдийг хар болдын хүүхдийг хар гэж хахаар ёстой нөгөө нэг батын хүүхд болмоор гэж боддог байгаа үстэй тийм ээ. Тэгэхээр батын хүүхдийг хар болдын хүүхдийг хар гэхээс илүү бат яаж хүмүүжүүлээд байна, бод яаж хүмүүжүүлээд байна гэдгийг бодох байхгүй юу? Тийм. Хүний хүүхдийг хүүхдээрээ харуулах биш. Өөрөө тэр хүмүүсийг ажиглаж харах хэрэгтэй. Энэ хүүхдээ яаж хүмүүжүүлдэг хүүхдний юм байгаад байна гэдгийг харах. хүүхдээ хүмүүжүүлэх гэвэл өөрийгөө хүмүүжүүлэх. Өөрийгөө хүмүүжүүлэхэд аяндаа хүүхдээ хүмүүжүүлэх. Янз бүрийн ингээл юм хийжэл дараа нь хүүхдээ нэр харж байгаа. Яг миний хийсэн юм хийх, яг миний хийсэн юм хийж билээ. Хүүхдээ басна хүүхдээсээ өөрийгөө хараад би барыг миний ашиг хараад засдаг тий. Яна би нэг юм ааш шүү дээ. Одоо манай хүүхд ингээл жоох ууралт бол яна би нэг юм шүү. Би засах хэрэгтэй мэн гэж тийм ухаалаг болчихсон. өөрийгөө хүмүүжүүлэх хэрэгтэй гэдэг чинь. Нэрийг заримдаа яг хүүхдээ хүмүүжээд байдаг. нэрээ түрүүн бадмаг шийлдэгээр тийм тий. Ингээл сайхан юм яхаа л ээжигээ дуурайгаад миний ах ёстой нэрээ гэдэг нэг матчаад жоохон болохгүй юм байна. Энийг аагаа дуурайч яадаг биш үү? Тэгж шээ тэр. Энийг дуурайхаараа гэдэг яг тэггээд байдаг. Тэгээд одоо хэдүүлээ тэгвэл тэр магтах урамшуулах юм дээр ээж аваадтай аймаас гоё юм бодтой кейс дээр жишээ өгье л да. Одоо магадгүй одоо би миний охиностой хөөхөн шүү гэдэг тий. Тэнгүүд яаж ч ингэ гутлаа бороо харуулад өмссөн нүүр нь халтаар сэгсийцэн үстэй ийм байсан. Би угаасаа л хөөх юм чигээ яваад бас хэцүү л юм тест авах гэдэг. Тэгээ миний охин гүн шүү, миний охин мис шүү гэж яг нэг өөрийгөө талдаж авахгүй нэ ээж аав маань намайг ингээл чинь би угаасаа л гоё хөөхөн гэж ингээд зигзээгээд яваад байвал бас хэцүү юм да. Тэгэхээр би одоо яг яаж тэр хүүхдийг хөөхөн шүү гэж хэлээд араас нь би одоо тэр урамшууллыг бас өгөх гээд штэ тий. Тэрэндээ би одоо ямар үг ингээд сонгож хэрэглэх ч юм уу. Тийм одоо хүмүүсийг ерөнхийдөө хэлээд байгаа одоо би хэлээд байгаа юм биш гэж. Ерөнхийдөө яг нэг ажлын онцлогтой холбоотой яг хүүхэд хөгжлийн ч гэдэг юм уу маш олон ээж аснасаа шалгахгүй маш их юм шиг судаллаа. Тэгэд бол ерөнхийдөө яг хүүхдийг одоо магтах, урамшуулах түрүүн бадмаг шилснээр ерөөсөө хүнд нь хандаж битгий юм хатаач гэж хэлээд байгаа юм лээ. Маш их. Тийм үү? Одоо миний хөөс ухаантай. Яг ухаантай миний хөөс мундаг гэж ингэнгүүт нөхөр өөрийгөө уусан уу би ч гэсэн мундаг. Би мундаг учраас ингэж чадлаа гэж байна. өөрийгөө эгонд дийлээд нь штэ тий би гэдэг. Харин яг үгээр яг хийсэн зүйлийг нь магтаач урамшуулж өгөөч гэж. Нэг одоо эзэлдэг тоглоомын эзэлсэн байл миний хөө энэ тоглоомын эзэлж чадсан чи яасан мундаг өстой сайн байна те. Одоо дараагийн удаа маргааш арай илүү хэцүү дүрс эвлүүлэх гэж хичээгээрэй гэдэг ч юм уу. Яг тэр нөгөө хийсэн юмд нь хандаж магтах хэрэгтэй. Тэгвэл илүү одоо IQ-ийн хөгжлөлтэй тархины хөгжлөлтэй бүх газар нэг татдаг гараад яг тэгэхээр юм бол илүү нөхөд өөрөө одоо ухаантай шүү гэж хэлчихээр би ч угаасаа ухаантай гэж одоо чинь тооны хичээлээр онцлоо байгаа юм да тийм. Тэнгүүд чи би тоонд авьяастай манай хүмүүс тоонд авьяастай манд юм гэлцэн бүр би ус тоонд авьяастай. Гэвь бодож явж байгаа. Гэтэл нөгөө жоохон анги хэнгүүд ингээд бодож чадахгүй тоо гардаг ч юм уу тийм. Тэнгүүд чадахгүй болгонгуудаа шантардаг юм байна л та. Би ус ухаантай гэж тэгэж явах тэнийг чадахгүй зүйлс энэ баг миний хийх ёстой юм биш юм байна дөө. Тэгж боддог юм. Тэгэхээр чи яг нөгөө хийсэн юмын үйлдэлийг нь магтаж урамшуулж өсгсөн хүүхд бол илүү нөх хичээдэг юм байна л та. Дараагийн удаа илүү хичээгээрээ илүү сайн байгаараа тэ энэс илүү чадъя байлаа гэдэг юм ярьж өсгсөн хүүхд бол чадахгүй юм тохиолдох юм бол өөрийгөө завхан хичээх хэрэгтэй юм гэдэг ойлголт. Одоо
энэ тогтмол сэтгэлгээ юм өснө хүч сэтгэлгээ гэж яриад шүү. Яг тийм. Тэр Одоо энэ нөө зингэлтэй ч гэсэн яг үйлдэл тэр юм зин. тийм. Тэгээ ер нь бол яг Үнэн хандаж хандаж болохгүй болохгүй юм. Буруу байсан бол үлдээл яриад байхгүй чи тэнэг чи магаа гэж. Тэгээ одоо жишээ нь Тэгж болохгүй гэдэг юм бас. ерөнхийд нь тийм Тэгээд бүрстэй юм. Би бас нэг харилцаа хандлагаас сургалтанд ингээд хамаардчихсан байхгүй. Тэн дээр яг багш маань хэлчихсэн. Хүүхдэд одоо юм тэндэг нэрүүд нь шүү дээ тийм. Одоо энэ хөөрхөн, сайхан, мундаг, гоё гэсэн юм тэндэг нэрнүүд байгаа шүү дээ. Тийм биш яг үйлээ ерөөсөө үйл үгээр тэрийг аягүй сайн одоо хүүхдийг магтаж урамшуулах хэрэгтэй байдаг юм байна л да. Тэгэхээр зэрэг одоо магадгүй ингээд гэрээс ингээ одоо гаднаас ингээ аав ээжтэйгээ хамт ингээ орж ирэнгүүтээ шууд одоо гутлаа тайлаад ингээ тахын бол одоо тэр үед нь тийм миний хөө одоо юу гэх юм ээжийнхаа хийсэн одоо гэрээ цэвэрхэн байлгах тийм цэвэрлэх гэдэг үйл үгээр ашиглаад ч юм уу гэрээ цэвэрхэн байлгаж байгаа чамд баярлалаа чи гэрээ цэвэрхэн байлгахын тулд хийсэн үйлдэлд чинь баярлалаа гэж уушруулдаг магадгүй нэг өндөр настай хүнтэй санамсаргүй ингээл өөрөөс ахмад хүнтэй ингээ шүмэлцээд өгөхдөө уучлаарай гэж бусдаас уучлалтгүй хүндлэлт үнэлттэй хандж чад нь баярлалаа гэдэг дандаа ингэж нэг зөв хийсэн зүйлийг илүү төвөл гэж ярьж ингэж яхан бол магадгүй тэр хүүхдэд би цаашдаа ямар нэг алдаа гаргах хин юмээс уучлахгүй байх ёстой юм байна гэсэн тийм сэтгэлийг нь өдөөж өгөх юм байна. Тэгээд одоо нөгөө нэг буруу зүйл түрүүнд Гүлэман хэллээ шүү дээ нөгөө буруу зүйлд нь зэмлэх биш дээ. Одоо магадгүй нөгөө нэг бодлого бодоол ингээл алдаатай бодлого ингээ бодоод тэр хүүхэд магадгүй муу түн авцсан байлаа гэж бодъё тий. Тэгвэл чи 20 бодлогоноос 15-ыг алдаатай бодсон байна. Чи ямар их алдтiin гэж заримхаас илүүтэй миний хөө 5 бодлогын зөв бодсон байна шүү дээ. Тэ 5 бодлого зөв бодсон сайн бай тий. Гэхдээ 20 бодлого байсан байна. 5 бодлогын миний хөө бодсон байна. Тэр чинь сайн байна. Миний хөө чадчихээн. Тэгэхээр зэрэг энээрээ хичээгээрээ цаашдаа олон бодлого зөв бодох гэж хичээгээрээ гэд ингээ байцгаан хүүхэд цаашдаа өлөө хөвчгийг ирмэлцмээр хичээж байгаа. Тэгэхгүй шууд чи одоо чадахгүй алдсан байх та яа тийм ингээл төрүүлээд нөгөө нэг буруу зүйлийг ингээд өдөөж өгөөд байдаг юм байна л да. Одоо нэг пандер ажиглагдчихсэн нь би бас тэр сургалтанд сууж ирснийхаа дараахан бас ирээл ингээд хүүхдүүдтэй ажиглах юм гэсэн. Одоо ингээд ангиас ариун цэрийн өрөө рүү орох хооронд ингээд хүүхдүүд ингээд гүйлтдэг тий. Бичиндэг тий. Тэгэн бол багш нь цаанаас ингээд нэг тархинд нь сэтэл өгдөг гинэ. Магадгүй ээж аав ч юм уу. Битгий гүйж аваарай чи гэж тэнгуут бижигнээл гүйдэг гинэ. Тэгэхээр зэрэг нөгөө нэг уг нь тэр хүүхдэд гүй гэсэн сэтэл байгаагүй байхад цаанаас нь гүн гэдэг нөгөө тархинд нь мессеж өгөөд байт юм байл та. Гүйх гэдэг одоо яг тэр нөгөө битгий гүгээрээ гэдгийг тий битгий гүгээрээ тийм битгийг нь хүүхэд хідээ сонсохгүй гэж аахгүй. Гүгээрээ гэдгийг сонсдог гэдэг. Тэгээд яг одоо ингэ гэртэж гисэн ялгаагүй ингээл хоёр хүүхэд ингээд бижигнэл доор айл байгаа шүү дээ. Доод айл уурлнаа битгий төчгнэлдээд гүгээд тэгээд уусмал төчгнэл ямар чамаг байж нэрээ. Тэгэж байгаа юм шиг санагддаг байхгүй. Тэгэхээр одоо тэрх үед нь юу гэж хэлэх юм гэхээр зэрэг алхаад яваарай. Тэ? Тэгэж хэлэх юм бол магадгүй хүүхэд алхаад явдаг ч юм уу. Үе гэсэн одоо гүйх гэдэг үйлийг өөр тархинд нь өгөөгүй тийм мессеж өгөөгүй байдаг гэж байгаа байхгүй. Тэгээд энийг чинь тань дээр яг тэгэж юм хүүхдүүд ажиглагдчих юм уу ямар нэг үйл эерэг хандлага гэдэг юм шүү дээ. юу болгоныг эргээр хүлээж авдаг уу? гүйх гэсэн чинь яг тэр санаанд орж би чи хоёр хүүтэй. Тэгээд хүүхд чи угаасаа нөгөө гүйж өөрийнхөө энергийг сэлчидэг, нөхчидэг. Ингээд бүр багтч чадчих штэ. Биднийг бодоход бид нар бол яг хаа ингээд сайхан тайван. Өөртөө мойднаар нэг жоохон суучмаар байна. Би түрүүхэн ингээд бид нар ярьчихсан тийм хүүхэд одоо энэ хөл хоройны үед нөгөө хүүхдүүд гэртээ ингээд байсаар байгаа. Би зүгээр яг үндэ нөгөө карантин хугацаанд ингээд байгаад байх хүссэн байл болох нь ингээд битүү ойрхон шиг ингээд гарах боломж байвал ингээд маскыг зүгээр нөгөө бүх дэглэмээр бариад гаргаад нөгөө ойрхон ч гэсэн гүйлгдэг тийм. Мэдээж одоо нөгөө доод талын айл гэдэг чинь айгүй хаана асуудал байна. Тийм учраас доод талын айл байгаа юм чи гүйж болохгүй гэдэг нөгөө хүүхдийн энерги зарцуулах нөгөө энерги зарцуулаад тэрийгээр оюун ухаан дахиад авах хөвчтэй хүүхдийг харин задарч байдаг. Тэр процесс нэг хэдэн сар ингээд бүр нам дарагдах байгаа юм шиг ингээд мэдрэмж төрөөд нөгөө надад чинь бодогдод байгаа юм чи. Тэгээд яаж хийж байгаа юм жоохон гадаа гаргадаг. Тэгээд энэ хооронд ч гэсэн хөдөлгөөн хүүхд ингээд хүүгээд хөдөлгөөн хийгээсэй гэдэг байдлыг бүр бас нэг бодоод нам ингээд байлгах бас чадсангүй яг үнэндээ. Ягаад тэгэхээр энд мэдээж эрсдэл хамгаалах аюулгүй байдал гэдэг зүйл байгаа ч гэсэн цаана хүүхдийн тэр хэсэг хугацааны маш том хөгжил гэдэг юм хаягдаад байна тийм ээ. Баригдаад байна хүүхд. Тэгэхээр одоо энэ оюун ухааны хөгжил гэдэг юмыг бол бид нэр энэ
карантины хугацаанд онлайнаар телевиз хичээлээр аваад байдаг. Нөгөө цаана нийгэм шиг хөгжил гэдэг анги хамт олондоо ярилцдаг, инээлтдэг, бүйдэг, харайдаг, бие биедрийн хөгжил гэдэг юм яг үүндээ орхигдох гээд байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ үед эцэг эхчүүд маань мэдрэмжтэй байж тэр байдлыг нөхөж байхгүй бол яг үүндээ хүүхдүүд маань хөдөлгөөнгүй байсаар байгаа. Бас энд асуудал энэ байна. Тийм учраас энэ дээр анхаараасаа гэж бас боддгийг. Тэгээд нөгөө таны асуусан дээр хүүхдийг бас нөгөө түрүү зэмлэх гэж ярьж ирсэн тийм. Зэмлэх бид нар ч гэсэн тэгдэг шүү дээ. Хүн буруу зүйл хийсэн бол чи чадах байсан шүү дээ гэж. Би өөр ангийнхнуудыг гэж хэлдэг л дээ. Чи энэ чаддаг шүү дээ чи. Энэ дээр алдчих чам уу? Өө чи чадна одоо наатаа засаад ирнэ хөө би тэгэхээр тийш нэр би чаддаг байсан шүү дээ гэдэг нөгөө эргэлзэжсэн ч гэсэн нөгөө тэрэндээ итгэдэг байхгүй. Тэгээ ингээд баясгалантаа суудаг. Өө би чаддаг юм дээр алдсан юм байх та гэсэн шиг суудаг. Харин чи ийм юм чадахгүй өөдгөө гэдэг үг байвал би угаасаа чадахгүй болохоор алдсан гэдэг ойлголт байдаг байхгүй. Тэгэхээр тэр нөгөө зэмлэгтэй хүртэл магтаж зэмлэн гэдэг тэр байгаа юм л. Ерөөсөө чи чадахгүй бол хэн чадах юм бэ гэж хүнийг зэмлэгээд тэгдэг шүү дээ. Чи чадахгүй бол хэн чадах. Энэ яг их зүү ухтах юм шиг надад санагддаг. Тэгээ би бас нөгөө би багш нэвтрүүлгийнхаа хамгийн тэр сүүлийн ялагч шалгуулах дугаар дээр би энэ жишээг ярьжсэн байхгүй юу. Тэр даалгавар бол яг энэ хүүхдийн хүмүүжил буюу одоо тэгш хамгаалах. Бүх хүүхдүүд яаж тэгш ижил тэгшдэг өөр хүүхдүүдийг яаж нэг хэмжээнд жигд сургаж хөгжүүлэх вэ гэдэг асуудлыг хүндж тавьсан ийм даалгавар байсан. Тэгэхээр тэр даалгаврын дээр би нөгөө өөрийнхөө ажилласан туршлага тэгэл ингээд судлаачдын янз бүрийн судалгаануудыг тэгэл багш нараас асуулга авах гэдэг янз янзын байдлаар ер нь үзэж хахад багш хүний хувьд одоо тийм би өөрийнхөө байдлаас яхад ерөөсөө л багшч нар эцэг эгч нар хооронд нь нэг тийм хаан үүсчих юм бол тэр ер нь их хэцүү байдаг тийм хүүхдийн сэтгэл амар эмзэг тусдаг. Багш хүний хувьд ч гэсэн ялгаагүй. Одоо энэ хүүхдүүд тэр нэг би чадахгүй гэдэг ч юм уу чи жоохон таарав чи ангийнхнаасаа муу тийм тэр ойлголт тэр хүүхдийн тархинд багаар очиод л авах юм бол ингээл айц үсээл хаашаа суугаад ухраал ямар нэгэн юмнаас бүтэж үлдэх гэдэг ийм юм үүсдэг байхгүй юу. Тэгэхээр ямар ч байсан нэг жоохон ч гэсэн алдсан ч гэсэн мэдээж алдахгүй хүн тийм том хүн хүртэл алддаг. Тэр хүүхд чинь алдчихсан сонсдог учраас тэр алдаан дээр нь нэг шатаар дахиад яваад авах боломжийг тэр итгэдэг л багш өгöd байх хэрэгтэй юм байна. Тэгж чадах юм бол тэр хүүхд цаашаа нэг итгэлээр ингээд нэг жоохон ахисаар аваад мэдээж амжилтанд хүрчих. Би чадах байхаа гэсэн итгэл байна гэсэн үг шүү. Ер нь бол итгэл гэдэг юм чинь тийм хүмүүс ингээд энгийнээр ярьдаг хайр гэж юу юм бэ? Итгэл гэж хэлдэг. Итгэл гэж энэ итгэл гэдэг үг аюул олон хэрэглэдэг тийм. Тэгээ би яг нэг юм судалгаа хийж үзсэн байхгүй ажиллаж байхдаа багшаар ажиллаж байхдаа хоёр хүүхд ижилхэн дандаа дэвтэр орхиж ирдэг хоёулаа. Маргааш нь математик орно шүү миний хүүхдүүдгээд хуваарийн бичээл дэвтэр дээр нааж өгөөл явуулахад байхгүй. Хоёулаа яг тийм. Тэгээ ерөөсөө хоёулын дээр нь би бас нэг талаасаа ингээл судлаа хийж үзчихлээ байгаа юм л та. Нэгд нь болохоор жоохон тэр нөхөр яасан гэхээр ээж аавын хүмүүжлийн арга нь ер нь жоохон хатуу аргаар хүмүүжүүлсэн дээр гэж үздэг аав гэж байна. Тэгээ дандаа л зэмлэнгүү те зандрангуу зарим үед гар хүрдэг те ингэж хүмүүжүүлсэн хүүхэд яг тэр байдлыг багшаас хүсэж идэг. Тийм. Одоо юу намайг багш болоод ерөөсөө загнад уурж ижил багш үгэнд орно гэдэг. Нөгөө хүүхэд болохоор ээж аав ерөөсөө зандран гэж баг мэддэггүй. Айлын ганцхан охин эрх тань. Гэхдээ заган гэдгийг ерөөсөө мэдэхгүй. Тийм ойлголт байхгүй. Энэ багш чанхан дуух юм бол яагаад байгаа вэ? Энд ер нь яагаад байгаа бол гэсэн байдлаар хүлээж авдаг тийм. Тэгээ тэр хоёр хүүхдээр тэгэхэд дэвтэр авчраараа гэдэг тэр зөв даалтыг сонгох гэж би одоо үзэж байгаа юм л да хичээж байгаа. Ажлаар бас нэг 3 дахь жил дээр байсан яасан залуучууд багш байсан. Тэгээд нөгөө үзсэн. За нөгөө нэг ээж аав хатуугаараар үздэг гэдэг байгаа хүүхдтэй ер нь загнасгийг үзлээ. За чи юу яагаад дэвтэр авчихгүй байгаа би чи яах гэдэг юм чи. Ер нь жоохон ширэх үзлээ. Тэгсэн чинь маргааш нь дахиад авчирсан үгүй юусоо л авчихгүй байна. Нөгөө нэг хүүхдэд чинь ээж аав нь л их зөөлхөн харилцдаг юм чи зөөлхөн л хийхий энэ хүн маргааш аваад ерөөсөө яг л хിവэрээ. Тэгэхээр нөгөө хүмүүжлийн арга нь ингээд нэг хөвшмөл байдалтай хүүхэд тасцсан байдаг. Тэр багш идэхстэй юм байна л да. Нөгөө хатуухаараар үздэг хүүхдээ чинь тэгэнгүүт нэг гуйлаа аргалаа загналаа ямар ч ахиц байхгүй. Аргаа бараад очиод бодлоо гэртээ. Яах вэ гэж бодлоо. Очиод ерөөсөө байрыг сольж үзье. Тэгээ маргааш нь очиод нөгөө чангахан дуурдаг нэг хөтөө хэлж байгаа л да. Миний хүчийг бүрсэн. Багш нь маргааш чамайг бүр яг дэвтрээ аргахгүй юм гэж бүр мэдчихээн. Итгэж чинь. Чи бүр
багш нь бүр тэгэж бодоод ах юм. Өөдөөс нь хар сууж байгаа тийм нэг хүүхдээ ижил төвшөнд очиж ярина гэдэг шүү дээ. Ингээл дээрээс нь ингээл нэг хөөргөд ингээд тийм өөдөөс нь ингээл өдрөө харж байгаа би хэллээ. Би бүр тэгэж бодоод байна миний хүү чимийг гэтгсэн чинь ингээл нүдэн гялцаад биш үү. Ааш явчих шинжтэй байж шүү. Тэгэхээр би бодлоо за яах бол гэж бодсон. Нөгөө хүүхдтэй болохоор дандаа гарахтаа хийсэн юм чинь нэг удаа нэг багш нь чамныг хэлсэн шүү дээ чи багшийнхаа үгийг ойлгохгүй аав нэг хаваа тэрэлдээ гэдгсэн чинь ингээд бүр ингэ бултгэнээд ингэж байгаа байхгүй. Тэгэхээр тэрэн дээр нөгөө дандаа л аргатуулдаг байсан ганц нэг тэр нэг юм яг хитрхи хатуу биш. Гэхдээ жоохон баазрын шүмж ч юм уу тийм буруу зүйл хийгээд байгаа юм ингээд яг тааруулаад шүмжлэх зүг байгаа байхгүй. Тэгжээс тэр хүүхдийн хүмүүжлийг зөв чигт нь оруулж шүү. Тэгээ маргааш нь бүр би баг нойр бүргүй маргааш яах вэ гэж бодоод өөрөө хийсэн туршлагатээр ямар үр дүн гарах вэ гэж бодож байгаа шүү дээ. Ер нь бол багш нар чинь ер нь сайхан амд юм туршилт хийгээл хүүхдүүдээс болгаа хийгээшээ.Аас дөрөв тэгжээс цаашаа мэдээж ажлыг урч чадвар арга зүй гэдэг жинхэнэ хоёр хүний хоорондын нэг харилцаа багш хоёрын нандаа холбоо гарч ирж шүү дээ. Тэгээ маргааш нь очлоо. Очсон чинь бүр ерөөсө сургуулийн коридороор орсон чинь нөгөө хүүхдээс дуун ингээл багшаа би нэг инч мартаагүй гэх. Тэгээд тэр үед яасан хүн гээд уйлд юм билээ шүү дээ. Тэгээд би бүр уйлаад нулимс ингээ бүр нуугаад байна заяа. Эсвэл миний хөө ямар хөөр юм бэ гэсэн мөртлөө нөгөө амар үр дүн гаргасандаа нөгөө залуу шүү дээ. Баярлаа. Тэгээд нэг өдөр нь ингээд аваад ирсэн. Нөгөө охин яасан бол гээд орсон чинь ингээл чимээгүй өөрөө тэр хүүхдээ онцлог нөөрэ ихтэй чимээгүй яасан бол гэсэн чинь бүгдийг нэг гаргаад тавьсан байна ширээн дээр аваад ирсэн байна. Тэгээд яг тэр өдөр би яагаад гэсэн гэхээр тэр хоёр хүүхдийн нөгөө сэтгэл зүрхэнд нь хүртэл эвтэйхэн шиг хүмүүжлийнхаа аргыг солиод эвтэйхэн ингээд байсан чинь л ерөөсөө гэдэг ойлголт тэр хүүхдийн тархинд суугаад хизээш тэр хүүхэд дахиж дэвтрээ орхиог байхгүй. Тийм гоё үр дүн. Тэгээд ерөөсөө л нөгөө хүүхдийг нэг зүрхэнд нь гал астал гэдэг шиг тийм гал астал тийм гал мал асан ч үгүй ямар ч байсан тэр нэг яг нөгөө өөрийнх нь одоо цоож хаалга болгон цоожтой байдаг тэр цоожинд таарсан л хүрийг хийвэл онгойны үхээс ямар том цоож вэ жижиг хүрээнд онгоохгүй шүү дээ. Яг тэр шиг тэр онцлогтод харуулаад хүүхдийн өвчрийг олно гэдэг их мэдрэмж шүнээс бүр их ер нь л хүүхэд хөгжүүлнэ гэдэг чинь их мэдрэмжийн асуудал хүмүүжүүлнэ гэдэг яг тэр сэтгэл мэдрэмжийн асуудал маш их сэтгэл хөдлөлтэй гэсэн үг тийм. Тэгээ магадгүй зүгээр л за яг орхиж ирж байгаа л нэг хизээний өдөр авчирдаг боломж байна гэж орчихсон бол магадгүй тийм дандаа л орхичээд игээд амьдрал дээр гарсан ч ажил дээр гарсан ч гэсэн хамаг юм хаана тавьснаа ч мэдэхгүй орхисон гээсэн тийм нөгөө нэг хүүхдийн өмжил гэдэг юм байдаг. Тэгээд би ангид дааж аваад ажиллах болгоноор эцэг эхчүүдтэй хэлдэг байхгүй. Одоо ер нь ингээд эцэг эхчдүүд хараад байхад хүүхдийн түрүүн л бид нар ярьлаа нөө мэдлэг гэдэг юм дээр нь анхаарал актив боловсролын анхаарал тэр хүний хүн хийх гэдэг тэр том Монгол ухаан гэдэг юм орхигдоод байна гэдээ яриад байна. Тэгэл би яг анги аваад нэгдүгээр анги аваад хамгийн ихний хавралыг тэр чиглэлээр тэр сэдвэр хийдэг байхгүй. Хүүхдийн хүмүүжил өнөөдөр би та нарт ийм элдв хичээл ном тийм ийм зүйлийг мэдээж биднээс авах. Гэхдээ хамгийн нэгдүгээр чухал зүйл нь зөв хандлагатай, зөв сэтгэлтэй, зөв хүнийг хүндэлдэг, багшаа хүндэлдэг, ээж аваа хүндэлдэг хүнээс тэр мэдлэг чадварыг хүлээж авах гэхээс хүнийг үл хүндэлсэн тийм байдалтай хүн хизээч боловсродгүй маа. Тийм учраас тэрийг бид нэр том болсон хайр биш. Яг одоо эхлэхгүй болохгүй маа. Тийм учраас энэ зүйлээр гарна гэж ажиллая гэхийг ерөөсөө эцэг эхчүүдтэй 9 сарын 9 сарда хийж сайхан тэгээд тэрэн дээр нөгөө эцэг эхчүүд багшийн зорилгоныг болоод эцэг эхчүүд ч гэсэн яг үнэндээ өөрсдөө гэдэг баг. Бид нар хүүхд хайчдаг. Ажилтаа амьдралдаа мэдээж хүн болгон амьдралаа босгох гэж явуулгууд хичээлүүд явах. Гэхдээ бидний өмнө одоо нөгөө зорилго юу вэ? Хүүхэд шүү дээ. Одоо бид нар юуны төлөө амьдарч байгаа гэж бодохоо. Хүүхдийн төлөө амьдарч байгаа хүн хүүхдээ орхичаад яг үнэндээ ажил амьдралын төлөө яваад байгаа юм шиг надад ингээд хүнлэгээс юм байх санагддаг. Тэгэхээр та юуны төлөө амьдарч байгаа гэсэн хүүхдийнхээ төггүй харуулдаг мөртлөө хүүхдтэйгээ хэрэг ярилцчих гэхээр хизээ ярилцсан. Ингэдэг баг. Бараг аав нар бол бараг тийм түр ингэж сурж байгаа ширээ. Одоо бүр карантины үеэр чинь ээж аавд бараг үе хүүхдээ аваад чи гэж багш руугаа бараг тгий залгаж ийн гэж байгаа. Тэгээ болий чи хүүхдээ аваад чи. Ачмаар байна. Ячаар болдог бол нөгөө хүүхдүүдтэйгээ нэг ангид карантинлаад байна. Яг үнэ санжийн амар их санжийн хүүхдүүдээ. Тэгээд бүр гişний ондоо энэ амьд биш те ингээд дэлгэсний цаанаас хөрхий ингээд айгүй хөөх юм ихээр болдог бол баг үнсээ давмаар хүүхд ингээд гоё мэдрэмж хүн багш хүн төлдөг шүү дээ. Тэр мэдрэмж харилцаа гэдэг юм ингээд
бодтой биш болохоор бас нэг юм юм Яг байдаг. тэгээ янз бүрийн ингээл хөрх юм мод компьютерийг цаанаас багш. Ямар хөрх. Оо ямар хөрх. Яг санагдаад багыг багш нарт Тэгдэг шүү дээ. яг шууд хэлж байгаа. Батмаш яг саяны нөгөө хүүхдээ зарим эцэгчүүд нэрээ загнадаг юм зарим эцэгчүүд нөгөө магтд юм байна гэж ярьсан чи яг ерөнхийдөө нөгөө хүүхдийн хүмүүжлийн аргууд юм байдаг те. Ямар хүмүүжлийн аргууд ерөнхийдөө сайн маш сайн байдгийг ямар одоо муу байдаг вэ гэх ингээд бас хүн болгонд хайж үз судалдаг л ахaltaа те. Тэгээ яг тэр яг санаанд орлоо одоо нөгөө бага наснд нь тархиных нь хөгжил маш эрдэмтэй хөгжиж байгаа. Маш уян хатан маш идэвхтэй маш хурдтай одоо бүр бараг секунд 700-аас 1000 юм тархины шинэ холбоосууд ингэ үүсэж байгаа юм. Нэг секундэд. Тэгээ тэр үеэр ингээ хөгжүүлж чадаагүй боломжийг ингээ алдчих юм бол дараа нь хожим хойно бол маш их одоо асуудал тий гарнаа. Тэрийг зас залруулахын тулд өгнөөс нь ч одоо иргэн тойрны хүмүүсээс ч гэсэн маш их хүчин чармайлт гарна гэж хэлдэг байгаа шүү. Ерөнхийдөө тэгээ энэ хүүхдийн хүмүүжлийн агуу одоо миний өнцгөө одоо би хэлээд байгаа биш гэдэг. Би хэлж байгаа юм биш. Тэгээ хүмүүжлийн юм аргууд бай. Ерөнхийдөө нэг дөрвөн төрлийн арга байна гэж үзсэн байгаа байхгүй. Ойлтолтой цаашдаа ярилцъя би ингэж бодож байгаа. Тэгээ тэр дөрвөн төрлийн аргад болохоор ингэж байгаа. Яг саяны бодмогш ярьсан жишээн дээр нэг төрлийн эцэгчүүд байна. Маш их дүрм жуунтай, маш хатуу шаардлагатай байдаг хүүхдтэй. Одоо чи энийг чадахгүй, би чиний насны дээр энийг чаддаг гэсэн. Одоо барыг чамайг 7 настай авах, би 8 настай байсан. Тийм байна. Маш баян шаардлага тавьдаг. Хүүхд нь юу ч хийсэн байсан сэтгэлд нь төрдгөө. Яг одоо тийм эцэгчүүд байна нэг төрлийн эцэгчүүд. Дараагийн бүлэг эцэгчүүд бол баян хайрладаг. Маш хайртай. Одоо нөгөө комфорт зон гэж яриад шүү дээ. Хүүхдээр тав одоо хэцүү байдалд хизээш оруулахгүй. Хүнд байдал оруулах гэсэн ингээд миний үгийн буруу шиг энэ одоо баг энэ сандалны буруу болсон. Тэгээ энэ хүний буруу энэ хүн миний энэ найз чи ингэж чамд хэлсэн чи тэр найз чи буруу муу хүүхдээ тий баг ингээд л хамаг байдгаар ингээд хайр халтаас нөгөө хэр алдаахгүй гэж хэлдэг. Зүгээр амар их хайрладаг. Ямар ч дүрм журм байх. Хүүхд нь буруу юм хэлжсэн ч Миний хүүхдийн зөв. зөв энэ насн дээр ингэ хичээдэг байхгүй томор зүгээр бараг тийм эцэгчүүд байна. За нэг төрлийн бас дахиад нэг төрлийн эцэгчүүд бол яг өнөө би өнөөдөр хэний төлөө юуны төлөө яваад байгаа юм бэ гэдгээ бас баг яг өндөө бодох ч заагүй тий. Хүүхдийнхээ төлөө, хүүхдүүдийнхээ төлөө, гэр бүлийнхээ төлөө явж гинэ гэл амар хэвчлээ байдаг. Маш хэвчл. Хүүхд нь хэдгээр ингэ сураад байгаа, юу сонирхоод байгаа, юу хүсээд байгаа, юу ч мэдэхгүй. Тэрсэн хайхрахгүй ингэ таг хайдаг эцэгчүүд байна гэж аахгүй. Гоё лаг юм хийлээ хүүхд нь үзүүлээд байдаг за гэл орчих чинь ерсэн магтах ч юм уу эсвэл өө чинь энэ буруу юм ийм хийх шүү гэж хэлэх юм байхгүй л хайх гэсэн. Өөр ингэ хайхгүй хайдаг эцэгчүүд байна. Ингээ хайд хамгийн сүүлийн төрлийн эцэгчүүд болохоор яадаг вэ гэхээр хайрладаг. Маш их хайрладаг, дэмждэг хүүхдэд ярилцдаг. За тэрнийхээ хажуугаар дүрм журтай. Миний хөөнийг болохгүй. Энийг буруу юм хийх юм бол заавал шийтгэн. Тэ? Энэ хүний дүрм ийм дүрм журмууд ингэ зөрчихгүй байх хэрэгтэй. Дүрм журм хайр халамжийг ингээд тэнцвэрдэг гэх юм уу? Ийм дүрм төрлийн хүмүүсийн арга байна гэж байна. Энээс бол ер нь аль аргуудыг та ер нь хэрэгэлдэг юм шиг байна гэж хэлдэг. Би бол бүртгэл юм. Хайр бас яг их хацаалал бол байх. Тэгээ яг тогсон үед нь бол амар ингээл хайрлал дэмжил мэдээж юм тэмрэлт 20 секунд гэхгүй тэгэл тий. Тэр амар нэгтэй. Араа ингээл 20 секунд ингэртэй рааж баярлаа. Сайн юм яриа л тий. Хэрэв буруу юм хийх юм бол хэлдэг үйлдэл дээр нь яг ингэж болохгүй гэхгүй гэл. Тэгээ чи ингээггүй юм чи дараа тэхгүй гэлээ. шийдэж ийн аахгүй тий. Нэг бол шийдэл. Хаяач бас нэг алхан бомбоо гэдэг шиг. Хүлээ шүү дээ. Хүртэн. Одоо нөгөө тэр чинь бас би өөрөө яаж багтаа хүмүүцсэн бэ гэдэг үе юм. Надад бас яваад байгаа байхгүй. Яг тийм. Би ч бас нэг айлын том гац нэг дүүтэй. Тэгэл нөгөө нэг чи айл явах юм том нэг чинь гисээр хагаад юмнаас хайгцаар хагаад Хариуцлага өөрөөчтэй тий. Тэгэл буруу юм болон дүү чинь биш чиний буруу. Чи их чинь харсан. Би дандаа зэмлүүлж нөгөө нэг гисээр хагаад яг тэр нь надад ингэ суугаад за би бүгдээ бараг тексттэй юм шиг анхал бодоол шал өөрчдөж тий. Тэр үе чинь тэр хүмүүжлийн арга бодоол хийцгүй. Тэр яг дөрөв. Тэгтээ бол одоо тэгэл бас хичээл хийх нөгөө нэг шүүмжилж нэг зэмлэхгүй байх тал дээр хичээдэг. Нөгөө нэг гайхчихтэй. Аав нь цагийн хаар ээж нь өмөрөөл, ээж нь цагийн хаар аав нь өмөрөөл гэдэг тийм. Тэр бас айгүй буруу. Яг сүүлд бас ингээл нэг гэр бүлийн найзуудын бас нэг юм уулзалт болоод бид бас яг тэр талаар ингээл ярилцж байгаа байхгүй. Ер нь тэгэхэд аав нар бол ихэнхдээ их охтуудаа их хайрладаг, охтуудаа их өмөрдөг. Тэ? Айгүй охтуудтай их хаалтаадгүй гэж. Охтуудаа их кэрлдэг юм байл их ингээл халамжлал хайрлал байдаг тий.
эрэгтэй хүүхэд бол яадгийн хатуу гараар өсөж яхад зүгээр гэл хөвгүүдийг бол жоохон ингээл хаа нэг ингээл тоншчдаг тий. Нэг жоохон болохгүй юм болчвол ингэж гээд. Яг тэрнээр бол манай гэр бүлд бас яг тийм байгаад байгаа байхгүй. Манай том охин байгаа нь хүү. Тэгэнгүүт чинь хүү бол одоо тэр дунд бол бас ингээл нэлийн амбицтай нөхөр тий. Боостэй жижигхэн боос ингээд тэгэл болж өгөл анаагаа нэг ингээд шоглчих гол тий. Ер нь л ингээл дүрсгүтчих гээл. Тэгээд нэг охиноо яг нэг 2 настай байхад дүүг нь гаргацсан. Тэгээ яг ингээ хоёртой ингээ юм жоох юм чи хажууд нь бас нэг юм жоох юм ачаал дүүдээ битгий хөр дүү нүд чинь дүүгээ тэгэрээ дүүгээ битгий игэрээ гэд ингээ бүр нэг энэ дүүг л би одоо ингээл халамжлан хайрлах ёстой гэсэн тийм юм ингээ багт нь бас айгүйх ингээ мэдрүүлсэн юм шиг надад санагддаг байхгүй. Тэгээд хөрх юм 2 настайгаас нь эхлүүлээд памперс зөөлгцэн. Тэгээ тэндээс тийм тэндээс ийм гэл ингээ гаргийнхаа үзэр зараад эхэлсэн. Одоо яг тэр нь ингээд одоо 5 настай гээд яг тэр ингээд заримдаа ажиглагддаг байхгүй юу. Тэгэнгүүт ингээд би зүгээр саяхан ингээд бас хоёлаа тэр хоёр ингээд өдөртлөг булаацалтж байна. Хоёр нөхөр юун дээр хүүхэлдэйн кино үзэх гээд тэгээ нэг movie box-аас юу ажил үзэх гээд анхаа сонгож үзэх гээд байгаа байхгүй юу. Тэгээд би энийг үзэн, би Элсагаа үзэн гэл нөгөөх нь үгүй би одоо юугаа үзэн, топт үзэн гэл ингээд хоёр хүүхдийн сонирхол өөр л. Тэгэлсэн чинь за чи на топта үзчих дараа нь л би үзэхээс гэл өөрийгөө хоошоо тавиад айгүй өөрийгөө хоошоо тавиад дүүдээ ингээ буулт хийж авах нөгөөх нь бүр нэг ялцсан баатар те өдөртгаас та тас атгцсан өөрийнхөө юм. Тийш тийжсэн дараа нь юм дээр чи түрүүн топта үзсэн чи одоо би өөрийнхөө хүүхдийн киног үзье гэдэг охин гэсэн чи дүү дахиад аварж байгаа байхгүй юу. Тэгээ шууд үгүй би одоо ингэнгээл тэгэнгүүт миний охины амнаас нэг юм гарч байгаа хөө би тэг энэ жоох хүүхдийн амнаас ийм гар ямар хэцүү юм бэ гэдэг дотор ингээл нөгөө нурж байгаа юм чинь чи дандаа л өөрийнхөө хүссэн юм хийдэг би хизээж өөрийнхөө хүссэн юм хийж үзээгүй гинэ тэгэнгүүт би ингээл дотроо ингээл би нэрээ яагаад ингэсэн юм бол угаасаа л нөхөр битээр багаас нь тэг охиноо яг нэг жоохон байхад дүүг нь гаргацсан тэгээд ингээд жоохон охиноо ингээ хайцсан юм уу да дүүгээ битээ тэгээрээ чи том юм чинь чи айлын том юм чинь гэдэг ингээд хүмүүжүүлчихээр тэр хүүхд ингээд жоохон юм өөр болчдаг ч юм уу те. Ингэсэн тэгэл тэр үед ингээд охин айгүй хөрх ингээд тэрж авал миний охин өстэй нэрэ. Тэгээд амар ухаантай дүүтэй хайртай болохоор л ингэчлээстэй. Гэтэ одоо дараа нь зөте ээж нь хэрэг ингэх юм бол төрүүлээд охиныхоо хүүхдээ ингээд үзүүлж яана гэж одоо бас нэг жоохон хахуулах гал шүү дээ. Тий нэг тэгэж ингэж хаяач гэсэн бас ингээд сэтгэлийн ингээд зөөлөх ч юм уу тийм үйлдэл ингээд гаргаж авахгүй л магадгүй ингээ багаас нь хитрхи ингээд хайцсан болов гэж ингээд дотроо боддөө шүү дээ. Тэгвэл нөгөө тэр хүчин бусдыг түрүүнд тавьж ингэсээр одоо нөгөө нэг муухай юм да гэр бүлийн хүчрхийлэл энэ төргээл нөхөр нь тэглээ эмхтэн аялан тагдаг тийм юм болох гэдэг. Өөрийн ямар зориггүй би нэг хүрхий ингээд хүчгүй ингээд за чи тэгчихээ за би яах вэ гэж нөгөө тийм үзээд шүү дээ. Өөрөө хогсож байгаа ерөөс ойлгохгүй. Усаал би ингэх хэрэгтэй гэж хүмүүжээ болсон. Би тэгж айгүй их тэгэл хаардаг цаасан. Гэтэ нэг талаараа бас ингээ айгүй хөөрхөн зогцож чадаад байгаа байхгүй тий тэгээд учрыг алах гээд байна шүү дээ амхицаа бас харилцаад байна шүү дээ тий за чи ихлэд үзчих дараа нь би үзьгээд уул нь ингээд нэг бас хөөрхөн юм харилцаа яваад байгаа юм шиг хэрнээ байнг ингээд дүүдээ буулт хийгээд хаалтан зэрэг бас айгүй хэцүү байна тэр үн ч өөрөө хүссэн нөгөө бусдыг бүлээн зөвшөөрөөд юм байгаа ч гэсэн нөгөө тал бас дүү гэдэг итгэдэг юм хүмүүжлэж байгаа манай хүү хоёр ч бас нэг жилийн зав тий тэнгүүт ингээд холоос ингээд байн хараад яа нэг тайвшаар заавал хаарч байгаа одоо энэ дээр л ихгүй. Заримдаа ч тэгэл уурлал ингээл ажил төрөлтэй стресс одоо манай ямар хэлээд тэгэл амууд зац тэгчлээ. Чи одоо болж үз ягаар ингэж идэг юм за энэ тэгэл нэг харангуут заяа ингэж болох. Чи яг адилхан та хоёр ихчдүү ч гэсэн яг адилхан энэ одоо хүн те энэ ихчсэн ч гэсэн миний хүүхэд хоёулаа та хоёр жоохон нэг насны зөрүүтэй. Тэгэхээр хин тэрийг энэ ихчээ дүү гэж ингэхгүй яг адилхан л байх хэвээр. Айныг нураас нь бол өрөөг хамтдаа цэвэрл хамтдаа эгчин юм цэвэрлэх манай хүн бол зүгээр тийм. Сайхан зурж байгаа юм шиг ингээл юм уу. Ээж бараг үнсий тэрийгээ бараг тийм байж аахгүй. Тэгээд хүүл нар ингэж байгаа байхгүй юу. Яг энэ юу байгаа тийм. Яг бид нар хайрламаар байдаг тийм. Хүмүүжүүлмээр байдаг. Бороо хэлэл загнамаар. Хүн болгонд асуудал байдаг шиг тэр хүүхд хүмүүжүүлэхэд мэдээж асуудал байгаа. Нөгөө баавг л хавсрагаа хийсэн үг байгаа шүү дээ. Хайр бол ухаан юм аа. Тэгээд яг хайрлахтаа ямар ухаан гаргаж хайрлах вэ гэдэг ёстой эмэгтэй хүний хатан ухаан гаргах болж байгаа юм л та. Тэгээд энэ дээр би яг сая ингээл та яриг сонсч илаа. Том айлын том хүүхэд, айлын бага хүүхэд гээл тийм. Тэгээд яг багш нар ч гэсэн яг ингээд
нэгдүгээр ангийн хүүхдүүд аваад шавнар аваад дунд ангийн багш нар ч гэсэн ингээд анги дагаад авах та. Яг тэр айлын хиддэг хүүхдүүд гэдэг судалгаа их сайн хийх хэрэгтэй гэдэг байхгүй юу? Би яг хувьдаа л хийдэг. Айлын том хүүхэд яг юм болгоны өмнө гүйсээр байгаа хариуцлага гэдэг юм яг өөрийгөө хоошин тавьдаг тэр байдал. Тэгээс сонгоцсон танарл болж ирлээ. Тэгээд танарл болж ирд би яах вэ гэдэг ойлголт яг байдаг. Тэгээд яг ингээд ангийнхаа хүүхдүүдээр ч гэсэн харж байхад ингээд манай ангийн хүүхд төр яг энэ жил шүү дээ би балаа авахд ирсэн. Өөрийнхөө балыг өгчөөд өөр юм бичихгүй суугаад байгаа байхгүй юу? Тэгээд миний хүү яасан ингээд гэсэн чинь яастаа балаа өгсөн бэ. Тэгээд би бодож байгаа юу лээ? Айлын хит хүүхд үлээ гэд бодохоор айлын том хүүхд байдаг ч юм уу тий. Тэгэхээр яг нөгөө айлын хит хүүхдээс шалтгаалаад тэр онцлог бас байна. Тэгэхээр тэр онцлогийг бодож яг тэнцүү жигд нөгөө хүүхдээ өсөхгүй бол яг түрүүнийх шиг нөгөө чийл дандаа хүснээ хийдэг би гэж хөөх яац ингэж байдал үүсэж байгаа шүү дээ. Тэгэхээр мэдээж хүн болгон хинт ямар нэгэн хүнд үн цэнтэй гэдгийг мэдрэх сайхан байхгүй шүү дээ. Бид нар ч гэсэн тийм ээ бүх биеийн хүнд чинь ийм хүн цэнтэй билүү гэдгийг аав ээж ах дүү найз нөхөд гэр бүлтэй таны ижлээс авах хүүхдээсээ хүртэл миний ээж үнэхээр сайхан шүү, миний ээж үнэхээр мундаг шүү гэдэг үгийг хэлэхэд хүн ямар байдаг вэ? Яг тэр шиг тэр олон сайхан хатан ухаан гаргаж хүүхд хүмүүжүүлнэ гэдэг ийм одоо хариуцлага бидэнд тулж тий. Яг ингээл залуу ээж хэлдэг хүн. Тэгээ яг энэ дээр нэг бодит кейс би яг сая санаанд авч ирлээ. Би энийг сонсчод баг яг өөрөө үзээгүй л дээ. Гэхдээ манай нэг багш ирж ирсэн. Бүр уйлаа сонсч ирсэн. Яасан гэсэн чинь нэг хүүхэд нэгдүгээр ангид байхдаа 6 насны нөгөө 6 настай болгох дүүтэй болоод 2 дугаар ангид ороход ингээд дүүтэй болсон байгаа байхгүй. Тэгсэн чинь нэгдүгээр ангид ямар хөөрхөн сэргэлэн цаваа ийм охин байсан чинь 2 дугаар ангид орсон чинь нөгөө хүүхэд тэгсэн өөр болоод өөрчлөг дөө. Хүүхдэн 6 жилийн аав ээжийн анхаарлын түүх байсан хүүхэд чинь гит дүүтэй болсон. Амар том асуудал үүссэн байгаа. Тэгээд хамгийн амар нь тэр хүүхэд ингээд захиа бичсэн байгаа байхгүй юу? Эмэгтэйчүүдийн баяр ээжтэй хамт захиа бичээрэй гэсэн чинь тэр хүүхдийн захиан дотор нэг ч эерэг үг байх. Яа. Байсан гэж боддог. Юу гэж бичсэн гэж? Надад ямар ч амьдрах хүсэл алга гэж. 7 настай хүүхдээс тийм үг гарч ийнийгээ бодохоор тийм амар байгааз. Тэгээ би бүр ингээд сонсоод эхлээд уйлсан. Уйлаа л гэсэн. Тэгээ тэрэн дээрээс зүгээр яасан гэсэн чинь нөгөө ингээд 6 жил тэр хүүхдийг ингээд алхам дээр бөмбөрүүлчихэд гинт дүүтэй болонгууд нь шууд хийсэн. Чи бас айлын том биш гэж хайцсан баг. Тэр хүүхдээс сэтгэлзүүд маш хүн дээр нөлөөлж тэгээд хичээл хийх ч хүсэл ирмэлзэл байхгүй нүднийхэн цаг ундарсан ийм хүүхд болоод тэгээд 7 настай тийм жаахан амтнаас гарахаар хүүхд тэр үзэг цаасаар нийлүүлээд бичиж ийн гэж бодохоор айгүй байхтар. Тэгэхээр хүүхдийн сэтгэл хүүхэд гэдэг юм чинь хүүхэд юм чинь гэдэг тэр ойлголт бол тий үнэхээр буруу ойлголт. Хүүхэд юм чинь болж ойлгох гэсэн юм бол биш. Тэр чинь хүүхэд ч гэсэн сэтгэл зүрэхтэй байхгүй юу? Хүнээс илүү мэдрэмжтэй, хүнээс илүү мэдрэг, хүнээс илүү юм одоо тий юмыг ингэж хурдан хүлээж авах юмс ч өөрчлөгддөг. Томчууд бол ингээд байж байгаад явандаа ингэ хүүхэд бол ингээд тэр дороо ямар нэгэн ирж байгаа тэр нөгөө байдлаас шалтгаалаад ингэ өөрчлөгдөд хувьсаад илүү сайжраад илүү муу болов ингээд хүүхдийн тэр сэтгэл зүйд гэж хүнд тусч юм л та. Тэгээд тэр багш их өөрөө мундаг багш байсан болохоор тэр захиаг уншаал ерөөсөө ингээд бүх хүүхдүүдийн захиаг уншаад сууж исэн хамгийн ихэн тэр хүүхдийн захиаг уншсан. Тэрнээс хойш нэг ч захиаг уншиж чадаагүй би. Шууд сүнхээ аваад шүүрэл би гарсан гэж байгаа. Гэрт нь очсон. Тэгээд яг очсон чинь ямар байдал байсан тэр яг нөгөө нэг дүүтэй нэг эрэгтэй дүүтэй хөөрхөн. Тэгээ дүүгээ тэрсэн байх юм чинь. Ээж нь хөөрхөн ингээд бас гэр мөрөө зэвлээд тэр чинь гэрт нь ямар байдаг вэ ээж үстэй. Тэгээ шууд хэлэхгүй шүү дээ мэдээж. Тэрэн дээр чинь багш хүний нөгөө мэдрэмж гэдэг юм гарна. Тэгээ ороод ингээд би бүр чамтай уулзгаад иргээ. Тэгээ өөрөө сүүлд нь гэхдээ ингээ инээгээд ярьж байгаа. Миний сармуусны будаг ингээ ямар болсон бэ? Тэр айлаас гарахад замдаа уйлж явсаар агаад очоод таалхыг баг яаж зогснооч мэдэхгүй байсан гэ. Багш хүний мэдрэмж гэдэг тийм амар тий олон жил багшлах тэрс маань хүүхд болгоно мэдэрсээр байгаа тийм. Хончууд чи нөгөө нэг сэтгүүл зүйн дархлаа бодгийг болсон байдаг. Учраас гаднаас ямар нэгэн одоо ингээд сөрөг хандлага, эерэг хандлага бүх юм ингээ хүлээж авахдаа эндээ нэг юм боловсруулалт хийх юм дархлаа байдаг байгаа байхгүй юу? Томчуудад бол энэ чи юм байгаад юм байгаа юм чи гэсэн нэг дүн шинжтэй анализ хийх юм байна. Гэхдээ яг бага насны хүүхдүүдэд бол тийм сэтгэл зүйн дархлаа нь бүрэн хөгжөөгүй учраас юмыг шууд утгаар нь гэж огцсон хүлээж авдаг. Тэгээ тэрэндээ хариу үйлдэл үзүүлэхдээ нөгөө өөрийгөө нөө зөвөр хийж чадах уугүй юу? Тэрийг нөгөө анализ хийхгүйгээр бас шууд хариу үйлдэл үзүүлдэг юм хөө. Тэгээ хамгийн гол нь тэрний үр дүн яаж гарсан гэдэг.
нөгөө захиаг уншаад бүх уйлан болно шүү дээ. Ээж чинь. Тийм. Ээж тэрийгэж мэдгүй хөрх юм бас залуу ээж тий. Хүүхдийг яаж хүүхдээ ингээд бас нэг нөгөө дүүгийн бас нэг хөрх юм ихчээс хүмүүс тэгдэг шүү дээ. Их томдор би тийм алдаа гаргасан. Одоо дараагийн шатаар ингэж яана гэх нөгөө туршлага сайжруулах тусмаа яасан гэсэн чинь амьдаас нөгөө дүүгийн илүү бөөцөдөл илүү байх гал бодвол хичээсэн л байгаа. Тэрнээс ч одоо энэ охин хайрлах үүдээ чи гэж юу гэж бодох вэ? Тэр байдал дээр үүссэн тэр асуудал тийм том хэмжээнд очин гэдгийг мэдэхгүй шүү дээ. Тэгээ нөгөө хоёулаа уйлалдаад хөө юм болоод асуудал яригадаад гэсэн ээж маргааш эхлээд шал өөр болсон, анхаарсан. Тэгээд тэр хүүхдийн сурлын чанар зүгээр л өдрөөр ихсэн гэх. Тэ? Ингээл хүүхэд ингээд бүр өөр болоод ирдэг юм лээ. Тэгээд би яг тэр кейсийг тэрийг сонсоод би ямар азар тэгж боддог вэ? Ямар азар түүх чинь багшлаад эхэлж байхад тэрийг сонссон. Тэгээ яг тэндээс хүүхдийн айлын хитэг хүүхдээ гэдэг байдалд ингээд судалгаа хийж хүүхд болгонтой ингэж мэдэрч харьцах. Тэр болгон дээр нийцгийн эхчүүдэд зөвлөгөөх хэрэгтэй юм байна гэдэг зүйлийг мэдэж авсан. Тэгэл тэрийг одоо ч гэсэн ингээд ажилдаа хэрэгжүүлээд явахыг боддог шүү дээ. За ерөнхийдөө тэр эцэгчүүд маань одоо хүүхдээ жоохон хүүхдээ боллоо гэх том хүүхдээ гинт хайчиж болохгүй байх нь байна. Маш их мэдрэмжтэй байх хэрэгтэй байна шүү дээ. Тэр яг эцэгчүүдээс одоо багшаас гэхээсээ илүүтэйгээр маш их эцэгчүүдээс маш нөгөө мэдрэмжтэй сэтгэл шаардлагатай хүүхдийн өмжил. Нөгөө түрүүнийхээ өмж дарга ярьснаа нэрээ дүгнээд нэг ярьж чадвал ерөнхийдөө тэгээд ийм 4 арга байна. Энээс бол хамгийн муу нь ерөөсөө хайхардгүй, загнадагчгүй, эсвэл одоо магтдагчгүй, хайрладагчгүй тийм ингээд нөгөө хайчдаг тийм арга бол маш муу гэж үзэж байгаа. Одоо ингээд ерөнхийдөө нэлээд олон жилээс болохоор яг тийм гэр бүл төссөн хүүхэд нь яаж байгаа юу яаж байгааг мэдэхгүй. За сургуулийн төлбөрийг өгч сургуулийн явуулж ин болоо штэ гэсэн бодлоо ингээд хайцсан айлуудын хүүхдүүд болох юм болоод би яг банаасандаа яг өөрөөр хүүхдүүд ингээд хингэж хамаагүй ямар ч хамааралгүй энд шаардлагдаж одоо үзээгүй тийм нөхдүүд учраас жоохон юм муу зуршил татагдах нь аюул хөт юм байна. Ерөнхийдөө нэг юм тэр янз бүрийн татагдах нь маш их магадлалтай. Ерөнхийдөө нөө сайн хүн болно гэдэг ойлголт маш хэцүү байдаг юм байна л та. Тэгэхээр энэ арга бол бүр маш муу байна. Одоо тоохгүй хайж яхаар яда загнаач гэж хэлж байгаа. Тэгээд тэр нэг дандаа загнадаг, шүүмжилдэг эцэгчүүд байна гэсэн чинь тийм эцэгчүүд тийм гэр бүл төссөн хөх яадаг вэ гэхээр нөө янз бүрийн юм хийхдээ би үргэлж би чадахгүй бах та. Өөртөө итгэхгүй болох шиг юм. Ингээд юмнаас нэг жоо хойр суугаад идэг хүмүүс байдаг шүү дээ. Чи эхлээд хийчих юм уу тэгээ дараа нь би үзээл ингээл ерөөсөн ингээд өөрөө ингээд нөө шинэ юм сорж өтер үздэг эрсдэл гаргаж идэж чаддгүй яг л бүх хатаал гарах юм бол загнасаар бод ингээд сурахцаа. Тийм болохоор маш тэр тал дээр одоо бас маш буруу арга гэж үзэж байна. А бас нөө үргэлж хайрлаад ерөөсөн тав тахгүй байдал хийж оруулах үзэгчүүдийн хувьд яг үхээр янз бүрийн тохиолдол шүү дээ. Хүний амьдралд одоо хүүхэд нь сэтгэлд орлоо, найзтайгаа тоглоомоо булаацлаа гэдэг ч юм уу ийм жижигхэн шалтгаан дээр маш их ингээд стресстэй. Эртний хийцхийнч тэрнтэй хэзээ тоглоом булаацлж байгаагүй. Хэзээ ч айгүй юм хэцүү байдалд орж байгаа хүүхэд чинь амар хэцүү ингээд шантраад ингээд тэгээд тэрнээс гадна нэг бас шантраад ингээд амар стресстэй. Тэр стрессээ гаргаж чадахгүй байхаас гадна бас юу гэдэг нь хүнийг айгүй өвөл таадаг болчихдог гэнэ. Бүх юм дээр өөрөө ялцсараа өөрөө мундаг өсрөгөө сурцсан юм чинь. Тэгэл хүн юм хэлвэл би бараг мэдчих чи юу яриад байгаа. Бараг тийм цааш чанар хандлагатай болчихсон. Тэгээд байна гэх. Тэгэхээр эцэгчүүдийн хувьд бол бас тэ үргэлж хүүхдээ хайрлах, үргэлж манай хүүхдийн зөв одоо гадаа тоглоомын талбай дээр тоглож явах. Манай хүүхдээ ингэж яах чи яах гэдэг байгаа ингээд өвдөх хүмүүс ороод идэг эцэгчүүд байдаг шнэ. Тэгж болохгүй байх юм. За эндээс хамгийн шилдэг хүмүүшлийн арга бол энэ маш олон жил судалсны үдсэн дээр бол яг одоо хайрын хэрэглэл, хайр халамж, одоо нөгөө шийтгэлийг дүрм журмыг хослуулаач яг шийтгэл бол одоо шийдэх гэсэн ойлголт бол биш те. За чи энийгээ одоо юу хийснэ бодоод нэг хэсэг суу. Жохоо хөтөд бол ингээд зүгээр сохно аюу хэцүү шийтгэл байдаг юм байна. Нот хомооныг амьсгалахгүй гэдэгтэй адилхан. Тэгэхээр эндээс бол маш одоо манай анкул бол одоо супер ээж ах нь шүү дээ. Маш зөв хүмүүс л ярьдаг гэж байна. Суралцаад явж байгаа. Яг тэгдэг нэ. Тэгээд ерөөсө магтах юм дээр заавал тий заавал сайн харилц. За тэгэнгүүтээ одоо шүүмжлэх буруу зүйл хийх ч юм уу ингэх үед бол заавал шүүмжил заавал болохгүй ингэхгүй тийхгүй гэдгийг хэлчихэ. Ийм дүрм журмыг зөрчихгүй гэдгийг хүүхдтэйгээ ярилцаж сурах хэрэгтэй гэнэ. Тэгвэл ингээ хэцүү байдалд орсон ч өөрийгөө гаргаад авчиж чаддаг. Тэгээ хүнийг хайрлаж чаддаг сэтгэлтэй тийм болж өсдөг юм байна л та. За хэдүүлээ одоо нэг ингэж ярьсан дээрээ одоо бүгдээрээ ингээ хоёроос дээш хүүхдтэй хоёроос дээш. Тэр энэ хүүхдүүд дээр өдрөө ярьсан ихний хүүхдээрээ туршилтыг дараагийн хүүхдээ арай гайгүй өсгөл юм гэдэг шүү дээ. Тэгээд ирээд одоо ярьсан.
айлын томоод гомдох байх юм байна. Одоо гэхдээ бүр хүмүүс харцсангуу Тийм маш мундаг. Одоо бүр залуу гэж бүр өмнө нь яг ёстой нөгөө туршилт хийдэг байсан л одоо бүр эртнээс бэлдээд явж ирсэн багтаа ном шиг. Өмнө нь гэдэг шиг одоо магадгүй миний үеийн их ч юм уу тийм ээ эсвэл надаас их ч хүмүүс ч юм уу ингээд үр хөвгтөө хөгжүүлж байгаа одоо хүмүүжүүлж байгаа арга нь яг нөгөө нэг аав ээжийнхээ хүмүүжүүлснээр ингэж уламжилж ингээ уламжлалт аргаар ингээд миний аав ээж намайг ингэж өсгөж ийсэн юм чи би ч гэсэн өөр хөвгтөө ингэж өсгөсөн байдлаар өсөж байгаа бол одоо бас орчин үеийн залуу ээж нар илүү их мэдлэг мэдээлэлтэй болцсон янз бүрийн одоо энэ сошиал орчноос тийм ээ тэгээ ном тохимол одоо бүхий л зүйлээс ингээ мэдээлэл авч манай мамыг үзээд ч гэсэн бидрээс бас авах гэх юмханаар мэдээлэл ингээ аваад явж байгаа байхгүй. Тийм учраас бас хүүхэд хүмүүжүүлэх эерэг аргуудад аюулгүй суралцаад ингээд явж байгаа. Өнөөдрийн нэвтрүүлгээр ч гэсэндээ бид нар өнөөдрийн ярилцж байгаа сэдвээс ч гэсэндээ бас гоё авах гэх юмханаар хандаад тий. Тэгээд хүүхэд хүмүүжлэхийн аргад ингээ хэрэглээд ингээд явах юм бол бас сайхан болох байх гэж бодож байна. Тэгэхээр орчин үеийн ээжүүд одоо яг ээж болж байгаа хүмүүст боломж нь маш их байна гэсэн үг байхгүй юу? Талаас тийм заавал нэг миний ээж намайг ингэж хүмүүжүүлсэн чи би ингэж хүмүүжүүлнэ гэж нэг юм хайрцаглагдсан зүйлд ингээ баригдаад байхгүйгээр маш олон төрлийн судалгаа шинжилгээнүүдийг судлах, анализ хийх, тэндээ дүү шинжилгээж хүүхдээ онцлсныхаа дараа яаж хүмүүжүүлэх гэдгээ зөв аргаас сонгож хэрэглэх гэх зөндөө их боломжууд байгаа учраас. Одоо хэдүүлээ ерөнхийдөө нэвтрүүлгээ дүгнээд өөр өөрсдийнхөө одоо хэрэгэлдэг гэх юм уу те гоё өөрөө эерэг үр дүн гаргасан одоо аргуудаас ярилцаад тэгээд нэвтрүүлгээ босгоо те. Одоо миний ч гэх нь хаашаа хийгээд байгаа би хийгээд байгаа биш гэдэг. Гэтэ яг нэг манай хоёр хүүхэд айгүй их юм хүнд талархаж сурсан хүүхдүүд. Гэхдээ би одоо ингээд хүүхдийг ингээд алдталгаар ч юм уу тийм чи заавал тэгж хэлэх ёстой гэж ингээд алдталгаар бол тэгж хэлжүүл огт үзэж байгаагүй. Тэгэхээр зэрэг миний хүмүүжлийн арга биш ч гэж магадгүй. Зүгээр яг нэг манай гэр бүлийн орчинд бибидээ талархах ямар нэгэн зүйл хийж өгсөн өгөхөд тэндээ би талархаж сурах хэрэгтэй. Би ямар нэг жижиг зүйл байсан нэг чихэр идэж чихрийн цасыг хогийн цамд хийж явал миний охин сайн байна баярлалаа хогоо цэвэрсэнд баярлалаа тийм. Ингээд ээж нь аягтай хоол хийж өгөөд гэр бүлэрээ хоолоо идчихээд баярлалаа ээжээ өнөөдөр сайхан байлаа гэд ингэж хэлдэг. Миний охин бол байнга тэгэж хэлдэг тийм. Охин маань тэгэж хэлээд ахаар зэрэг одоо дүү нас айгу хөөрхөн тэгээ баярлаа ээжээ гэж хэлдэг болсон тийм. Аав нь ингээд хоол хийгээд өгөхөд баярлаа аваа гэж хэлдэг. Ямар ч юм манай галтгооны ширээний араас босгоод зөвхөн гэртээч биш эмээ өвөгийн дөө ч юм уу очиод эсвэл ингээд манай найз нөхдүүдийн дөө очиод ингээд хоол идчихээд босохдоо миний нөхдүүд бол дандаа баярлалаа гэж хэлдэг байхгүй. Тэр нь айгу хөөрхөө эхэндээ болохоор зэрэг ингээд нэг их тийм юм сэтгэл хөдлөлтөй миний охин систем тэр хөөрх юмаа гэж ингэж сонсдог байсан бол одоо бол энэ маань тэр хүүхдийн бүр нэг татал болцсон учраас миний охиугасаа л ингэж хэлдэг гэж хүлээж аваад охиноороо ингэ бахархах сэтгэлтэй байдаг л да. Тэгэхээр зэрэг одоо нэг ээжүүд ээжүүд ч гэлгүй ер нь хүмүүс ингэж байдаг чинь нэг одоо ингээл хамт явж байгаа найз нь хүүхдэн чихэр миний охин юу гэж хэлдэг вүлээ гэл ингэж байдаг тийм хүчлэгээ нээч гэх тийм миний охин юу ч хэлдэг вүлээ анин чихэр үс анидаа юу гэж хэлдэг вүлээ гэх хүчээр тэрийг хэлүүлэх биш миний хүүхэд одоо өөрөө зөнгөөрөө би ингэж хэлэх ёстой гэдэг утамсарлцсан учраас ямар нэгэн зүйл ингээд талархаж сурсан тийм хүүхэд тэгэхээр зэрэг би охиноор аяг бахархдаг тэгээд охин маань хийж байгаа юм чи дүүнчсэн ялгаагүй одоо ингээд бага ингээд бас их чигээ дуурайгаал одоо яг нөгөө нэг их чи яаж ин дүү яг тийм үйлдэл гаргаж байгаа байхгүй юу бүр ингээд адилхан тэгэхээр зэрэг мэдээж хэрэг охиндоо илүү анхаарал халамж тавиад охин маань илүү сайхан ингээд эерэг хүн болж төлөвшөх юм бол дүүжсэн ялгаагүй хичээсээ суралцаад ингээд хөгжих боломжтой. Тэгэхээр зэрэг айлын том гээд хариуцлага үүрүүлээд хаях биш илүү том хүүхэдтэй үлгэр дуурайл үзүүлээд том хүүхдээ илүү ингээд бас кэр хийх ёстой юм шиг надад хэлээ. Тийм. Одоо наадах чинь бас нөгөө эхнэр нөхрийн харилцаа бас тийм. Эхнэртэйгээ гоё сэтгэлтэй харьцаж тэгээ гоё хавцаа олно. Одоо нөгөө яг бүгд сурсан гэж хүмүүнээс аав нь гэдэг бол хүмүүст тэгж сурж байгаа. Тийм эхнэр нөхрийн харилцаа ээж аав хоорондоо гоё харилцаж хүүхдийг тэрийг хараад хүчээр зааж өгөх гэсэн сурсан юм. Тийм. Манай бас хүүм бол ер нь бол гоцгой амир тийм аавыг хардаг л байна. Тэгж баяртай хөлөө тээж чих байна. Хүүг ээж энэ юм бэ? Чээжээс тагаа ээж чи мундаг шүү дээ. Тийм. Тэмүүт яг аав эцэг одоо яг үнэн тийм ямар нэг манай нөхөр бол яг гэдэг байхгүй. Оо ханаа баярлалаа сайхан хоол байлаа.
хоол өнөөдөр хоол амттай байлаа баярлаа гэж ингээд босгоо араас нь хүүхдүүд ялгаагүй баярлаа ээж амттай болоод тэгээд яг тийм байх. Хүн яг ээж аав өөрөө өөр хүүхдтэй үлгэрлэл дуурайлаа гэсэн. Тэгэхээр тэр гоё талархлын үг баярлсан сэтгэлээ илэрхийлж байгаа үгийг хүлээж авч байгаа хүн чинь тэгээд гэрэлтэйл тийм ээ. Тэр хэмжээгээр өөрийнхөө орчин тойронд байгаа хүмүүстэй хайрыг мэдрүүлдэг. Тэгэл тэр олон хүн нэг л хүн нөлөөлдөг гэдэг штэ тийм. Яг нэг уур амьсгалыг мэдээж нэг хүн ингээл инээ дээр сайхан халгаагаал цалгаагаал баяр баясгалан өгөөд ивэл тэр орчин ямар байх вэ гэдэг шиг. Тэгэхээр одоо таны тийм хоёр сайхан хүүхэд нь хоёр хөөрхөн хүүхэд нийгэм тийм гоё гэрэл гээгээ засруулсан тийм одоо хөөрхөн мундаг иргэн бэлтэж байгаа юм байл. Үнэхээр бас энэ маш энгийн зүйл шүү дээ. Энгийн юм өөрөө агуу юм өөрөө энгийн байдаг гэдэг. Зөвхөн ганцхан баярлалаа, талархлаа гэдэг үгийг л хэлэхэд тэр гэр бүлийн тэр орчин нөхцөл тэр уур амьсгал яаж гоё хайраад өгөн байдаг үлээ тий. Тэгээ би бас сонсоод багш хүний хувьд ингээд бахархаад сууж илаа. Ер нь хүн жижиг гэлтгүү тэр дадал хөвшлийг өөрсдөө суулгах хэрэгтэй. Тэгэж хүн болгон сайн ээж, хүн болгон сайхан ээж тий. Муухай ээж гэж мэдэж байхгүй шүү дээ. Тэгэхээр одоо та түрүүн бүгдээрээ одоо нэвтрүүлгийнхаа төгсгөл ер нь өөрсдийнхөө баримтдаг тийм эерэг аргууд тий үр дүнтэй аргууд юу вэ гэж ярилцж байна. Тэгэхээр магадгүй зүгээр хүн болгон өөрсдийнхөө мэрэгчлэлтийг хослуулаад хүүхдээ хүмүүжүүлэх арга хэрэгтэй байна та. Би бол яг багш мэрэгчлэлтийг хослуулна шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр мэдээж нөгөө хүүхдээ нөгөө IQ чадвар гэдэг юмас гадна ур чадвар гэдэг юм мэдээж хэрэгтэй байлгүй яах вэ? Тэгээд би зүгээр хувьдаа гэж боддгийг хүүхэд энийг хүмүүс ихтэй янзаар судлаачид их тайлбарладаг шүү дээ. Хүүхдийг хит олон юм руу битгий дуусчих гэж ярьдаг тийм. Ингээл юм руу ингэчээ гэдэг. Би хувьдаа тэр зөв гэж боддог. Яагаад тэгэхээр ер нь бол ингээл хүний амьдралд дандаа л баясаад яваад ингэж юу ах вэ? Ямар нэгэн одоо ийм өөрийнхөө дуртай зүйлийг ингээд олон зүйлээс ингээд мэдэж авна шүү дээ. Би төгөлөөр тоолоход энээсээ юм сэтгэлийн гоё таашаал авдаг юм байна. Энээс гоё мэдрэмж аваад би хөглөгдөд дараачихаа ажлын ирч хүчийг авдаг юм байна гэдэг мэдрэмж авч байна. Эсвэл зураг суугаад ингээд тэрнээсээ илүү их энерги авдаг гэж байна. Тэгээ би өөрийнхөө хүүхдүүд дээр тийм гэл олон аргыг ингээд турш үзэл тэр чиглэлээр нь их тэр болгон дээр ингээд гоцгойд биш юм аа гэд тодорхой хэмжээнд өөрийгөө ингээд цэвэрлждэг. Тэрнээсээ кайф авчдаг байгаасаа гэж боддог. Тэгээд за миний хүү тэрийг гэхдээ хүмүүс тийж ярьдаг. Хүүхэд зурдаг хүүхд цаанаасаа л зурдаг байдаг тийм ингээд үгүй тийм. Ингээд жоохон усан харандаа цаас идэхүүлээ хамт хоёулаа би яг хүүхдтэйгээ хоёулаа инээмс гэж байгаа тийм бүрс смайл зургийг ингээд ихдэг байсан. 2 настай байхдаа. Тэгээд 2 настай байхдаа ингээд нэг цаас тавиад өгчнөрөө пластер бариад зурсаараа смайлаа зурсаараа илүү гараад ингээд шалан дээр зураа явуулсан гэдэг үсэн. Цаашаа өрүүлчлээ. Хөө миний цаасан дууссан байж тэгээд жоохон дөнгөж 2 нас хүрээгүй байсан юм манай том. Тэгээд дахиад доороос нэхлээл нөгөө смайлаа зурдаг. Дандаа ингээд инээж байгаа тийм. Тэгээд тэрнээс ингээд цаашаа нөгөө хүүхдийн зурх сонирхол ингээд нэмэгцээр байгаад зурдаг болдог ч юм уу тийм. Тэгээд нөгөө хөгжим сонсдог. Одоо ингээд манай мундаг ээжнэр ч гэсэн мэдж байгаа доо янз янзын гоё хөгжмүүд байдаг тийм. Алдартай юм тийм гоё хөгжим тийм. Эсвэл нөгөө Моцарт байдаг. Тэгэл тэр гоё юм хөгжмөлөг тийм аянуудыг ингээд тавьж өгөхөд цаанасаа нөгөө хүний хөгжим бод хүний сэтгэлийг яаж хөдөлгөж яаж уйлдаг яаж байдаг вүлээ. Тэр хэмжээгээр хүүхдэд нөлөөлдөг учраас бас нэг ингээд гоё хөгжмийн мэдрэмжтэй, урлагийн мэдрэмжтэй байгаасаа гэж боддгийг. Юм дээр нь ерөн жоохон нэг зүрхтэй тийм. Тэрнээсээ сайхан мэдрэмж авдаг байгаасаа гэж хүсээд тэр чиглэлээр нь ингээд бас хүүхдүүдэд юмтай одоо бүр юмыг төгс биш юм аа гэхэд гэхдээ юмнаас сайхан мэдрэмж авчдаг тэрийг өөрийн хэмжээнд ойлгочдөг байхыг байгаасаа гэж хүсдэг. Нэг бас нэг зарчим одоо нөгөө хит их хүнийг аялдан дагалдах дуурайх гэдэг юм бол одоо мэдээж учир тутагтай гэдгийг бид нар мэднэ тийм. Гэхдээ би их сайн сонсогч байгаарэ гэж хүүхдэд хэлдэг байхгүй. Тийм одоо манай хүүхдийн багш нь хэлдэг ингээ бүр дуустал сонсдог. Яагаад таяаж ингэж игээ тэгдэг байхгүй тийм. Би сонсно гэдэг чи өөрөө нөгөө тэрнээс биш сонсчоод чи тэрийг дуурайгаараа гэсэн үг биш л тийм. Тэрийг сонсох явцтай хүн чинь маш олон төрлийн тархины үйл ажиллагаа явуулдаг шүү дээ. Ингээ энэ дэр дүн шинжилгээ хийгээд тэгээд гүцэд сонсоогүй байж тэр хүний төгсгөлд ярианы төгсгөлд ямар үйл явдал болохыг мэдээгүй байжээж түрүүлж одоо нөгөө дүгнэлт хийдэг ч юм уу тий. Тэр байдлаас болоод хүүхдүүд цаашаа том хүн болоод ч юм уу амьдрал дээр ч юм уу алддаг ч юм тийм юм шиг санагддаг. Тэгээд би хүүхдтэй миний хөө сайхан хүнийг сонсоо сурчих гэхлээр тэгээд дараа нь бодож байгаа юм аа зэгцтэй хэлдэг байхгүй. Энэ зүгээр яг нэг арай том болсон 3 дугаар ангийн хүүхд дээрээ тий том болох нь. Тэгэхээр мэдээж нэг жоохноос ийм юм аргууд байна та. Тэгэхээр би зүгээр төлхөө энэ хоёр аргыг
бас ээжүүд нас санаа аваад мэдээж хэрэгжүүлдэг байх л та. Ингээд хэрэгжүүлвэл бас зүгээр байдаг ингээд өөрөө ер нь харж яхад бас хүүхдүүдтэй юм шиг санагдаад байдаг. Хүмүүс тэрийг одоо зүгээр тоглоомоор яагаад ингээд нэг болохоор хөөх юм зургуулаад нэг болохоор дуулуулаад бүжиглүүлээд нэг болохоор юм ингээд асуудаг байхгүй юу. Тэгэхээр тэр хүүхэд яг ингээд ажиллаж байхад энэ хөр энийг хийхдээ илүү их одоо нөгөө жаргаж хийгээд тийм жаргаж ингээд баяр баясгалантай байгаад ингээд угаасаа тэрнээс хүүхдүүдийн онцлогийг хараад авчих боломжтой. Тэрнээс юу ч хийлгээгүй жижиг ганцхан дуулуулаад нэг дууны тэмцээд хүрээлээд авах дуучин болгоно гэдэг амжиж байна шүү дээ. Тэгэхээр нөгөө юмнаас нь шүүрдэж үзчихээж тэгжээж хүүхдийн онцлогийг таньж тэрэн дээрээ дөрүүлөө цаашаа үнэхээр гоц нь юу вэ? Үнэхээр байгалийн авьяас нь юу вэ? Өгөгдөл нь юу вэ? Боломж нь юу вэ гэжээж хүүхдийг хөгжүүлэх. Нэгэнт бид нар хүүхдийн хөгжлийн тухай ярьсан болохоор хамгийн төсөөлөл яг ингэж бацж хэлмээр санагдлаа. Өөрийн нөгөө нэг үсэл сонирхол тийм хүний онцлог юм. Тэгвэл нэг юмар дагнаад нүдэд юу л чадвар нь өгч болчих. Энэ дээр нэг жижиг юм дээр юу гэхэд эцэг эхчүүдийн юм алдаа гардаг байхгүй юу? Харж байгаа. Дутуугаа дүүрэх гэдэг. Тийм өөр бас байдаг. Яг тийм би хүүхэд байхдаа ингээд тийм болъё гэж бодчихсон. Болоогүй тийм уулна манайхад юм. Маяас ингээд хүчээр ингээд тэгээд өөрийнхөө нөгөө нэг хавтарсан алдаануудыг хүүхдээрээ татуулахгүй тул гэдэг шиг тэрийг хит хүчилдэг. Тэгээ би тэгдэг байхгүй юу? Яг түрүүн бид нар ярьжсэн хүүхдээр нь байлгаад хүүхднаас нь сайхан жаргалтай байлгаад тийм хит их ингэж жаргаад сургаач. Жаргал сурах. Юу нь бол нөгөө сулцсан гэдэг чинь гоё баясгалантай сулцсан баясгалантай байж ижил хүн аз жаргалтай үедээ хүн юмыг сайхан хүлээж авах уу гэхээс биш. Дотор шансан үедээ сурахгүй шүү дээ тийм ээ. Тэгэхээр тэрийг бас яг сайн хэлбэр санагдаа. Баруун гараа урамшил зүүнээрээ зодмоо. Тийм ярьдэн штэ мөшли арга байлаа юу нь байлаа. Би яг тэгээд би бас яг үнэхээр тэгж хэлэх дуртай хүүхэд наснд яг хүүхэд чигээр нь аюу тийм хүүхэд насны хамт ярьж аргалтай дурсамжийн үлдээгээд яг хүүхэд чигээр нь байлгасаа тэгэхгүй л яг ингээл би бүр маш олон үг хэлмээр санагддаг. Ингээл хар багаас нь ингээл миний хүүхэд ингээл ийм шилдэг байх хэвээр лидер байх хэвээр гэл ингээл хит их шахаад нөгөө нэг товлож цэнгэх ингээл хөгжилдөх юм нэг аз жаргалтай байх тэр насыг нь бүр хит ингээд нэг мэдлэг хязгаарлалцсантай ингээд мэдлэг олгох ийм боловсрол олгох академик юм руу хитрхи ингээд механикаар ингээд чиглүүлэх гээд байдаг тийм битгий байгаасаа яг хүүхэд өөрөө яг сурыг хүсье чадъя одоо чадж байгаа зүйл дээрээ тэрнээсээ урам агаад тэгээд тэрийг илүү хөгжүүлээ суралцъя гэсэн юм хүсэл тэмүүлэлтэй байдаг юм шиг санагддгийг. Тэгээд зэрэг тэр хүсэл тэмүүллийг олж онцлох нь мэдрэмжийн асуудал, тэр мэдрэмж эцэг ихэд байх хэрэгтэй, багшд байх хэрэгтэй байхгүй юу. Тэгээд хүүхдээ зөв уншлаад тэгээд тэр сайхан мэдрэмжтэй харилцаад хүүхдээ ингээ хөгжүүлэх юм хүүхэд сайхан хөгжөөд зөв хүн болж төлөвшөө явна. Тэгэхгүйгээр би имийг хүүхэд хүсээд байна гэл те. Одоо нэг юм өөсөөгөө юм сайхан юм шилэн ваарш те. Ийм хүн болгоны хараад булаасан хүн болгоны ингээд одоо хүсдэг тийм юм шилдэг лидерийг би болох гээд байгаа юм шиг бага наснаас нь тэр хүүхэд гэдэг сайхан насыг ингээд хитрхи битгий ингэж хаягдуулаасаа өстэй тоглох үедээ тоглоод унаж босох үедээ унаж босоод тийм хөл гараа шалблаад ингээд бүүж явах шиг аз жаргалтай юм бол хаач яах вэ тэгэхэд өстэй ингээл бөөцөөлөл ингээд хөлөөний шатбачгаа ливиг минь яатсан эзэн гэдэг ингээд хамт олон л нэлцаа болоод хвэслийн тулгуурлаа байвал өөрөө ингэ засдаг болох. Ер нь эрсдэл харж чаддаг болох хэрэгтэй. Яг бол ингэж хүүхдийг бити тийм юм хайрцагтмал орчин өсгөөсэй л гэж хүсдэг. За өнөөдрийнхөө дугаарыг хэдүүлээ ингээд ерөнхийдөө төгсгий. За зочноор ирсэн Батмаа багштай маш их баярлалаа. За дараагийн дугаараар илүү гоё сонирхолтой юм ярьцгаая. Баярлалаа. Баярлалаа.